За нараад өгчөөрэй. Орой мэнд үзэгчдээ өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй мэтгэлцээ эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн сэдэв бол үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд ерөнхийлөгчийн засаглал уу, парламентын засаглал уу гэсэн сэдвийн хүрээнд явагдах болно. За ингээд мэтгэлцэгч талуудаа танилцуулъя. Миний баруун гар талаас Монгол Улсын Баатар Батүл. За улсын хурлын гишүүн Нямбаатар. За Монгол Улсын их сургуулийн профессор судлаач Мөнх Эрдэнэ нар оролцож байгаа. Та бүхэнд амжилт хүсье. За ингээд эхлээд мэтгэлцээнийхаа дүрмийг танилцуулъя. Дүрм маш амархан. Хүн болгонд 3 минут байгаа. Асуулт тавина. 3 минутанд багтаж хариултаа хэлнэ. За ницаалтаа мөн 3 минутанд. За харилцан биеийнээс асуулт тавих нь 3 минут. За ингээд нэвтрүүлгээ эхлэе. За эхний асуулт. Монгол улсад өнөөдөр яг юуны хямрал болж байгаа вэ? За чухам юунаас болсон бэ? Ингээд асуултыг Мөнх Эрдэнэ судлаачаас эхлэе. Хариултыг. За цаг явсан. За юуны төрөнд энэ мэтгэлцээнд хүрэн оролцуулж байгаад баярлалаа. Мөн одоо мэтгэлцээнд оролцож байгаа хоёр эрхэм Батүл, Нямбаатар гишүүн нартаа амжилт хүсье. За Монгол улсад олон төрлийн хямрал явагдаж байгаа хаа гэж би бодож байна. Гэхдээ бид өнөөдөр үндсэн хуулийн асуудал дээрээс нь ерөнхийлөгчийн засаглал, парламентын засаглал гэдэг асуудал ярих гэж байгаа учраас би юуны түрүүнд түүн дээр одоо анхаарал төвлөрүүлж ярья гэж бодож байна. Юуны түрүүнд Монгол улсад засаглалын хямрал явагдаж байна. Энэ хямрал нь 1992 онд батлагдсан үндсэн хуулиас эхэлнэ. Тэгээд би 1990 онд их сургууль төгсөөд их сургуулийн багшилж эхэлсэн. Тэгээд тэр үеэс эхлээд 1992 онд одоо үндсэн хуулийн одоо батлагдах 91-ээс 92 онд хилцүүлэг явуулж байхад тэнд оролцож ер нь бол засаглалыг эрх мэдлүүдийг салгах, тэнцвэржүүлэх, хазаарлах энэ одоо үзэл баримтлалыг дэвшүүлж их цаазын төслийн хилцүүлэг оролцож байсан. Түүнээс хойш 1993 оны 1 сард үндсэн хуулийн 1 жилийн ойгоор үндсэн хуулийн үзэл санаанд гажуудлах бий гэсэн тийм нийтлэл биш энэ гажуудлыг засах хэрэгтэй. Тэгээд түүнээс хойш 97 он тэгээ одоо бүртэл одоо нэлээд олон нийтлэл бичсэн. Тэгээд сая тэр нийтлэлүүдийг маань өнгөрсөн 100 энд амарч яхад бас нэг залуучууд таны нийтлэлийг эмэгтгэж хэвлүүлъя. Бидэнд хэрэгтэй байна. Тэгээд энэ нэг эмэгтгэд гаргасан. Тэгээд энэ номны одоо буруугаар би өнөөдөр энэ хилцүүлэгт ороод явж байна. Тэгээ маргааш 11 цагт энэ төр ном дээр энэ номын одоо нээлт хийн. Тэгээд хүмүүс сонирхол очоорой гэж хэлмээр. За асуудлын гол нь бол 1992 оны үндсэн хууль нэгдүгээрт эрх мэдлүүдийг салгаагүй. Түүнээс болж эрх мэдэл нэг буюу одоо улсын их хурлын гарт бүх эрх мэдэл төлөвлөсөн. Хоёрдугаарт бол 1992 оны үндсэн хууль хоёр гүйцэтгэгчийг гүйцэтгэх засаглалыг тэргүүлэх хоёр тэргүүлэгч бий болсон. Тийм учраас гүйцэтгэх засаглал алдагдсан. Түүний дараагаар нь бол хариуцлагын тогтолцоог огт оруулаагүй. Энэний үр дүнд өнөөдөр бол Монголд нэгдүгээрт бол авторитар дэглэм тогтсон, хоёрдугаарт бол олон одоо тэр авторитар дэглэмд хоёр гүйцэтгэгчтэй ч юм уу эсвэл олон гүйцэтгэгч болдог учраас тийм одоо салангад авторитар маягийн дэглэмд үүссэн, дараагаар нь хариуцлагагүй болсон. За баярлалаа танд. За Нямбаатар гишүүн. За мэдээ зэрэг засаглалын хямралаас шалтгаалж эдийн засгийн доктортой өсөлтийг өнгөрсөн 28 жилийн хугацаанд бид хангаж чадаагүй. Энэ хугацаанд 14 засгийн газар солигдсон. 14 засгийн газар солигдох мөч бүхэн 14 засгийн газрын мөрийн хөтөлбөр хэрэгжсэн. За үүнийгээ дагаад төрийн үйл ажиллагааны залгамж шинжээр алдагдсан. За 4 жил тутамд нэг удаа парламентын сонгуул явагддаг. Парламентын сонгуулиар оролцож байгаа ном улс төрийн эвслүүд сонгогчдод байж болох хамгийн одоо дээд хязгаартан тултал амлалт өгч гарч ирдэг.
За амлалтаа хэрэгжүүлэхээр ялсан нам эвсэл гарч ирээд дансаа үзэхээр нөгөө амлалтандаа хүрэх санхүүгийн нөөц байдгүй. За ингээд 3 сарын дараа үргэлжлээд орон нутгийн сонгуул явагддаг. Эдийн засгаа эрүүлжүүлэх, татврын бодлогыг чангатгах, ийм бодлого хэрэгжүүлэх боломжоо алддаг. Яагаад гэвэл нам нь дахиад 3 сарын дараа ард түмнэр дахиад дүн тавиулах гэж байгаа учраас. За ингээд орон нутгийн сонгуульд оролцсны дараа дахиад 6 сар гарны дараа 7 сарын дараа Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул болдог. За эрх барьж байгаа парламентод түрүүчийн мөнх эрдэнэ судлаачийн хэлцгаачлан нөгөө эрх мэдэлтэй парламентод олон болсон засгийн газраа бүрдүүлсэн нам эвсэл ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгуулахын тулд мөн л айдуу зөөлөн эдийн засгтай хортой бүх амлалтуудыг нь хүлээн зөвшөөрсөн байдалтайгаар дахиад ерөнхийлөгч нь ард түмэндээ супер амлалт өгөөд гарч ирдэг. За ингээд нөгөө баахан амлалт авсан засаглал институтсүүд маань үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх гэтэл ерөнхийлөгч маань сонгогдоод тангараг өргөснийхөө дараа өөрийгөө ямар эрх мэдэлтэйг гин тухаардаг. 4 тэрбум төгрөгийн төсөвтэй 40 хүний оронтойтой Монгол улсын ерөнхийлөгч ажиллаа хүлээж авдаг. За ингээд гүйцэтгэх засаглалын тэргүүндээ хөтөлбөрөө хамтдаа хэрэгжүүлээ гингүүд нөгөө нөөц ресурс хязгаарлагдмал. За эндээс зөрчил үүсч эхэлдэг. Хэн нь мөрийн хөтөлбөрөө илүү хэрэгжүүлэх вэ гэдгээс эхэл зөрчил үүсдэг. Бага нөөцөд харуулаад. За ингээд ардсан намаас 7 өнгөрсөн 28 жилийн хугацаанд ардын намаас 7 засгийн газар солигдсон. Солихдоо ерөнхийлөгч нь нэг намч байдаг, зарим тохиолдолд өөр намч байдаг. Ихэвчлэн нэг намаас сонгогдсон ерөнхийлөгч нь өөрийнхөө засгийн газрыг унгаах тохиолдолд илүүтэй давтагддаг. Тэгээ ингээд засаглалын тогтворгүй учраас хөрөнгө оруулагчид итгэл үзүүлдэггүй. Хууль шүүхийн байгууллагууд нь яг энэ засаглалын тогтворгүй байдлыг далимдуулж шудраг бус бизнес эрхлэгчдийн үйл ажиллагаанд хөндлөнгөөс халддаг ийм тогтолцоо сүүлийн 28 жил бат тогтвортой бий болсон. Ийм учраас засаглалыг тодорхой болгох эцсийн дүндээ засгийн газрыг тогтвортой байлгахын тулд үндсэн хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай гэж бодож байна. За баярлалаа. За Батүл Баатар асуултанд хариулъя. Өөрөө чинь яг асуултанд би бас хариулъя гэж бодож байна тийм ээ. Тэгэхээр яг өнөөдөр Монголд юу болоод байна вэ гэж. Тэгэхээр бид Монголд одоо болж байгаа үйл явцыг бид бас дэндүү их тийм нийт одоо дэлхийд болж байгаа глобальны болж байгаа үйл явцаас за нэг ялангуяа яг бидэнтэй адилхан 90 оноос арчлал руу шилжсэн улс орнуудын үйл явдалтай хамтд нь харахгүй болвол их өөрсдөө их одоо дорд хийсэн юм үгүйсгсэн санаа бодлыг их автаад байна. Одоо Прагад очиод Варшавт очиод Будапешт очих юм бол яг монголчууд ч юм ярьж байгаа. Нөгөө социалист орноос тийм ээ байж байгаад арчлал руу шилжсэн орнууд яг өнөөдөр бид шиг ийм юм яриад ийм зүйл яриад тэгээ хамгийн гол нь эрх мэдлээ булаацалтаа сууж байгаа. Унгард Орбан булаагаад авчлаа. Польш шүүх эрх мэдлийг засгийн газар нь булаагаад авчлаа. Гэх мэтлээ. Хаяагүй ийм юм ярьж байна. Энэ шилжилтийн улс орнуудад бүгдээр авилгалуул цэцгэлсэн. Төр нь бүгдээрээ бизнес эрхсэл болчихсон. Одоо бол тэр Чехад, Польшад одоо ерөөсө Унгарт хаяагүй юм байдалтай байна. Тэгэхээр энэ байдлыг хараад ингээд яг үзэх юм бол тийм Монголд нэг онцгой үйл явдал болоод байгаа юм биш ээ. Ерөөсөө арчлал руу шилжиж чадахгүй одоо бодолч одоо бантж байгаа ийм үйл явц шилжилтийн орнуудад бүгдээрэнд нь харагдаад байгаа гэдэг би хэлээ. Сайн Нямбатар хэллээ л дээ одоо энэ засаглалын хямрал ер нь 28 жилд ингээд доктортой засаглаж чадсангүй гэж. Би нэг зүйлийг зориуд энд хэлхийг хүсэж байна л да. Ер нь Монголд энэ төрийн докторгүй байдал яг үнийг хэлэхэд хязгаарнаас эхэлсэн бэ гэхээр уул уурхайн баялаг үнд орсон тэр үеэс эхэлсэн. Ерөөсөө манай засгийн газрын хямрал бол одоо юу гэдгийг өмнө нь ганц эрдэнтээр одоо эрх мэдлийн хяналтаа тогтоох гэсэн өрсөлдөөнөөс болдог гэсэн. Сүүлдээ 5 толгой, оюу толгой ингээд бүгд нэмэгдээд та нар анзаарсан бол одоо баялаг ихсхийн хэрээр намууд ч цайрсан тийм ээ. Баялаг ихсхийн хэрээр Монголд бол төрн бизнес рүү одоо шууд ордог гэсэн. Одоо бол ер нь яг үндэ бол одоо бизнесийн үрээнийхэн хөрөнгө оруулагчдад шилжиж, тийм ээ, эргэж шилжиж. Энэ хоёр намч хоёулаа зохион байгуулалттай
гэмт хэргийн институтууд болчихлоо шүү дээ. Тэгээ одоо яг үнийг хэлэхэд бол өнөөдөр одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт ярьж байгаагийн цаана энэ төр дээр бизнес болцсон төр дээр төрийн эрх мэдлийг хэн авах вэ гэдэг л зодон болж байгаа юм. Яг наринд бол. Тэрнээс биш одоо энэ нийгмийн удирдлага сайжрахгүй те их одоо үр дүнтэй болох уу гэдэг ийм яриа бол 10 дахь асуудал байгаа л гэдэг юм хэлэх гэдэг л да. За баярлалаа. Дараагийн асуулт. За улсын хурлын намрын чуулганы нээлт дээр Монгол улсын ерөнхийлөгч тогтолцооны реформ хийя, шинэ үндсэн хуулийг бичиж батлая гэсэн уриалга гаргасан. За улсын хурлын дарга инх болд одоо энэ өөрчлөлт хийж байгаа нэмэлт өөрчлөлтийг дэмжиж батлая гэсэн. За ингээд Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын дарга хоёр бол үндсэн хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулах тал дээр санал нэгдсэн. Аль нь дэмжих нь зөв юм бэ? Шинэ үндсэн хууль батлаж тогтолцооны реформ хийх юм уу? Эсвэл одоо байгаа үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт хийх замаар цаашаа явах юм уу? За мөнх эрдэнэ судлаачаас хэлье. За би түрүүн нэгдүгээрт бол бид нэг үзэл бодол нэг байх шиг байна. Одоо болж байгаа үйл явдалтай. Би бол Батүл дараагийн сүүлийн хэлсэн ялангуяа уул уурхайн бизнестэй холбоотойгоор юм болсон. За докторгүй байдал энтэй бол бүгд санд юм. Энэ яагаад ийм болсон бэ гэхлээр зэрэг би түрүүн хэлсэн 3 асуудал. Магадгүй өшөө нэмж хэлэх асуудлууч байж болно. Юуны түрүүн нэгдүгээрт эрх мэдлүүдийг салгаагүй. Эрх мэдлийг салгаагүй учраас нэг нам, нэг этгээд, нэг хүн, нэг бүлэг, эсвэл нэг олигарх бүлэг засаглах бүрэн боломжтой болсон. Яагаад гэхлээр парламентын гэдэг засаглал энэ эрх мэдлийг парламент гэдэг өөрөөр тэр хуралд бүгдэнд нь өгдөг. Эрх мэдлийг салгах гэдэг бол эрх барьж байгаа хүмүүсийн хоорондох эзэн албатын харилцааг салгахыг гэдэг. Эзэн албатын харилцаа гэдэг бол одоо манайд ярьж шүү дээ. Ерөнхийлөгч бүгдийг томилдсон учраас хууль цагдаа шүүхийн өдрийг тийм үү? Бүгдийг мэдээд байгаа маа. Ерөнхийдөө шугам бас томилоод байгаа юм биш шүү дээ. Нэрийг дэвшүүлж байгаа байхгүй. Тэр нэр дэвшүүлэгч нь тийм эрх мэдэл гэдэг байхгүй. Энэ харилцааг салгах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр зэрэг улсын их хурл засгийн газрыг байгуулж байгаа бол засгийн газрыг хизээч унгах боломжтой бол засгийн газар гүйцэтгэх эрх мэдэл улсын их хурлын эрх мэдэл байх болно. Үүний хэрэг дээр энэ нөхцөлд бол улсын их хурл өөрөө болж тэгвэл засгийн газар өөрөө юу болж өгөх гэхээр улсын их хурл өөрөө засаглаж байгаа байхгүй. Тэгээд засгийн газар бол улсын их хурлын нэг гүйцэтгэх хороо. Ийм байгууллага болдог угаасаа. Тэгээд энэ хамгийн чухал хороо болдог. Хамгийн их мэдлэлтэй хүмүүс цуглардаг хороо болдог. Тийм учраас эргээ юу болдог вэ гэхээр зэрэг нөгөө эзэн хариатын ёс гэдэг энэ одоо principal and agent dilemma гэдэг багхгүй. Ийм юм болохоор юу болдог вэ гэхээр зэрэг тэд нар нь эргээд эрх мэдлээрээ буцаад улсын их хурлаа нойлж эхэлдэг. Тийм учраас манайд яриад байгаа шүү дээ. Засгийн газар улсын их хурлынхан дээр гараад суучлаа, нам дээр нь гараад суучлаа. Энэ бүхэн бол угаасаа болдог зүйл. Энэ бол Westminster system. Энэ бол үргэлж юм байх болно. Тэгээ энэ бол эцэст нь юу гэдэг вэ гэхээр зэрэг намын хүчтэй нөлөөтэй боссууд тэд нар үргэлж мэдлэлтэй байх болно. Та бүхэн мэдж байгаа Thatcher-ийн засгийн газар яаж өгсөрснийг, эсвэл Tony Blair-ийн засгийн газар яаж өгсөрснийг намын хүчтэй боссуудын дургуйслыг өргөнгөт унгаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол үргэлж тийм байх болно. Нэгдүгээр энэ тийм асуудал. Хоёрдугаар асуудал нь бол манайд энэ тентхийн үндсэн хуулиудыг хольж судахтаа хоёр гүйцэтгэгчтэй болгоцсон. Ард түмнээ сонгогдсон ерөнхийлөгчтэй тэр яг Инэмбаатар гишүүний хэлж байгаагаар мөтлөр хэрэгжүүлэхгүй шүү гэдэг. Нөгөө талд нь нөгөө юугаар төгссөн ерөнхий сайдтай. Энэ хоёр хоорондоо ялангуяа хоёр нам хоёр улс төр хэрэгж байхдаа хамгийн их тэмцэлдэг. Гуравдугаар зүйл нь бол Монголын улс төрд яамдын сайд нар ч гэсэн газрынхаа даргаыг юм уу огцруулах боломжгүй. Яа тэгэхээр нүүтг нь ууж очиод шүүхтэр очиод буцаад хүрээд ирдэг. Яагаад ингэ гэхээр зэрэг улс төрд хоёр төрлийн шийтгэл байдаг. Би энийг хэлмээр байна. Танай нэвтрүүлгийн нэр цензургүй яриа. Энэ бол censorship гэсэн үг. Улс төрд өөр нэг шийтгэл байдаг нь censure гэж бас нэг шийтгэл байдаг. Буруу шах ард түмэн шийтгэх танай телевиз тодорхой хэмжээгээр тийм энэ дэр байдаг байхгүй. Энэ үеигээр тэгэхээр энэний гол юм нь парламентод байдаг хамгийн чухал эрх мэдэл импич хийх. За энэ сэдвээр ярина асуулт бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт хийх юм уу эсвэл бүр огт шинээр үндсэн хуулийг бичих юм уу? Бүхнийг хийхин тулд өнөөгийн тогтолцоонд энэ бүх юмнууд бүгдээрээ байхгүй. Тийм учраас салгах хэрэгтэй. Эрх мэдлийг салгана гэдэг бол өөрөөр хэлбэл тэргийн засгийн газрыг байгуулах эрх мэдлийг парламентаас заавал салгах хэрэгтэй. Тэгэхгүй бол үргэлж энэ байх болно.
За Энийг цаг өөрөөр шийдэх дууссан. арга байхгүй. Цаг дууссан. Баярлалаа танд. За Нямбатар гүшүү. За мэдээж хэрэг асуултанд шууд хариулвал одоогийн энэ хүчин төгөлдөр үйлчилж байгаа үндсэн хууль маань бас Монголын ард түмэнд арчил, хүний эрх, өмчийн эрх, өмчийн олон төрөл хэлбэр, хүний одоо үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх энэ бүх эрхүүдийг мэдрүүлж өгсөн ийм гавьяатай үндсэн хууль. Энэ дотор болохгүй байгаа зүйл нь юу гэд би түрүү хэлсэн. Ерөөсөө засгийн газар тогтворгүй ажиллаж байгаад л асуудлын гол мөн чанар нь болж байгаа. Тогтворгүй байгаа тохиолдолд тогтворгүй байгаа зүйлийг хариуцлагыг хэн ч хүлээдэггүй. Тогтворгүй байгаа засгийн газарт хариуцлага зөвхөн дараагийн парламентын сонгуульд ялагдсан төдийхнөр хариуцлага тооцдог. Хуульд авсан шийдвэр гаргасан энэ төр тохиолдолд нь хариуцлага хүлээлгдэг тийм тодорхой механизм багтаа байна. Сүүлийн үед мэдээж хэрэг шудраг осны хүсэмж ихтэй бий болсон учраас одоогоос 10 гаруй жилийн өмнө байгуулагдсан гэрээ хэлцээр хийсэн хүмүүсийг хүртэл эрүүгийн хариуцлага татах юм процесс явагдаж байгаа шиг байна. Тэгэхээр таны асуулт бол ингэж хэлсэн. Одоо энэ үндсүүлийг цоо шинээр гаргах юм уу? Эсвэл энэ үндсэн хууль дотроо нэмэлт өөрчлөлт хийх юм уу? Тэгэхээр бид нар нийгмийн суур харилцааг бүхэлдэн дахиж шинчилж, бүхэлдэн засаг захиргааны нэгжийн хуваарийг бүхэлдэн өөрчилж, энэ хүний жам ёсны болон зүй ёсны эрхүүдийн энэ томьёолуудыг дахиж шинээр бичих ямар ч шаардлага байхгүй. Одоо бидэрт гацаад байгаа юм саяны дээр асуулт таны асуултан дээр аль нь засаглахын цаашид эзэнтэй төртөө байвал ерөнхийлөгчийн засаглалтай байх юм уу сонгодог парламентын засаглалтай байх юм уу гэдгээ өнөөгийн энэ үндсэн хуулийн бүтэц дотор нэмэлт өөрчлөлт оруулах замаар энэ асуудлыг шийдэх ёстой гэж бодож байна. Түрүүн Батул дарга хэлжсэн энэ баялгууд ихсэнтэй холбоотойгоор өнөөдөр энэ асуудлын гол нь мөн чанар нь гарсан гэдэг. 92 оны үндсэн хуулийг хилцэж байхад Германы нөгөө эрдэмтэн шин мэлээ Штейн билүү те. Мань хүн зөвлөгөө өгч байхад хэлсэн байгаа шүү дээ. Танаа эдийн засаг одоо жижигхэн байна. Эдийн засаг чинь томроод ирэхийн алдад бизнес улс төрийн бүлэглэлүүд энэ засаглалыг чинь толгойд гарна гэдэг урдаас зөвгөнж хэлсэн. Яг гэвэл бид нар дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагаар явдаг хоёр сонгодог засаглалын алийг ч аваагүй дунд нь ийм эрлиц хайбрид маягийн засаглалтай явж байгаас болж өнөөдөр асуудлын гол нь энд ирчээд байгаа. Тийм учраас бид нар энийг тодорхой болгох, тоглоомынхоо дүрмийг тодорхой болгох. Би хувьдаа бол парламентын засаглалтай байх ёстой. Ягаад гэвэл энэ бид нар газар зүй геополитикийн хувьд хоёр том гүрний дунд байна. Улс орны үндэсний аюулгүй байдал, за цаашлаад арчлын үнэт зүйлүүдэд хадгалж авч үлддэг цорын ганц засаглалын хэлбэр бол парламентын засаглал. Магадгүй мэтгэлцэгч тал Америкийн засаглалыг илүү сайн гэж дурдж магадгүй. Модернизацийн онолд авторитар дэглэм үүсгээгүй цор ганц ерөнхийлөгчийн засаглал бол Америкийн нэгдсэн улс юм а гэж судлаачид дүгнэж хэлсэн байдаг. Бусдууд нь ямар болсныг одоо тэгээд үйл ах хэлэх байлгүй дээ. За баярлалаа. За Батул үндсэн хуулийн өөрчлөлтийн цаана нэг ноцтой гэмт хэрэг нүгдэт байгаа шүү. Энийг би бүр зориуд хэлье гэж бодож байгаа. Тэгэхээр түрүү Нямбатар хэлж байна л да. Одоо энэ эдийн засгийн ийм олигтой өсөлтийг бий болгох ийм одоо засаглалын хэлбэр нийгмийн удирдлага байгаагүй гэж ингэж хэлээд байна. Яг бид нарыг анх үндсэн хууль баталж байхад бид картын бараатай байсан юм шиг. Бид анх энэ үндсэн хуулийг баталж байхад бид нар шүү дээ тийм ээ суман дээр лаата оцорцсон сууж байсан. Эдийн засаг нөгөө зөвлөлт холбоот улс гэдэг тэжээгч алдчихсан. Зөвлөлт холбоот улс гэдэг тэжээгч хэлс бид нар та нарыг одоо тэжээхэ боллоо гэсэн. Тэгээ бид чи зүгээр л навсаага унтсан. Яг бол бид нар чинь төсвийнхаа бараг 50% зөвлөлтөөс авдаг. Гадаад худалдаахаа 90% орчим хувь Оросоос хийдэг. Тэгээд хаацсан гэдэг бол чинь. Тэгэл бид дэлгэр унтсан байхгүй арчлаас огт болоогүй. Чухам энэ шинэ үндсэн хууль баталж нээлттэй арчсан нийгэм рүү шилжчихэж хүмүүс бизнес эрхэлдэг болоод бид өдий зэргийн хүрсэн шүү дээ. Өнөөдөр жишээ нь бол ядуурл байгаа нүн. Гэхдээ манай бас зарим нэг хэрийн ядуу иргэн болвол одоо Оросын Москвичийг аваад очиод ав гэвэл одоо ер нь тоож харахчгүй. Яг үнэ. манай улсын уу? Тий. Одоо та нар харахгүй d одоо тэр одоо ядуучуудын одоо би ядуучууд байгаа гэдгийг хэлж штэ тийм үстэй. Гэхдээ одоо хэрийн иргэн бол өнөөдөр одоо Москвич аваачийг бол тоож харчихгүй баха. За яг магадгүй би зүгээр одоо тэгж хүмүүстэй ярихаар инээлтэл тэгдэг. Гэхдээ би энд нэг зүйлийг хэлье. Бид сумандаа лаатаа үлдсэн, бид картын бараатай үлдсэн энэ үндсэн хуулийн буйнаар өдөө өрсөн.
Гэтэл өнөөдөр үндсэн хуулийг яах гэж яллаад байгаа юм. Яагаад энэ үндсэн хууль руу таараад байгаа юм? Яагаад үндсэн хуулиас болсон юм шиг яриад байгаа юм? Яг үнэ хэлэхэд бол одоо намууд маань Алибаба 40 дэрэмжил боллоо шүү дээ. Өнөөдөр баялагын төлөө зодоо явж байна шүү дээ. Энийг нуухын тулд үндсэн хууль руу тарж байгаа. Жишээ нь парламентын засаглал гэдэг Нямбатар яриад байгаа юм л да. Би үндсэн хуулийн шинэ өөрчлөлтийн төслийг хараад бол хэрт хийсэн. Үгүй шүү. Ерөнхий сайдын засаглал тогтоох гэж. Парламентын засаглал биш шүү. Ерөнхий сайдын засаглал. Би бүр хамгийн их гайхсан юм нь юусэн гэхээр парламент бүр нутгийн өөрөө удирдах ёсыг устгах гэж байна шүү дээ. Нутгийн өөрөө ёсыг устгаад төвлөрсөн захиргаалтын тогтолцоог бий болгох гэж байна. Жишээ нь одоо нэг үндсэн хуульч орж ирсэн. Тэгвэл одоо энэ иргэдийн урал гэж байх юм чирэг байхгүй. Тийм үү? Энэ орон нутгийн өөрөө удирдах ёс гэдгийг ерөөсөө үндсэн хуулиас хасаж байгаа хэрэгтэй. Ийм аюултай байдал үүсэж байгаа байхгүй юу? За, болно уу та? Тий. За, баярлалаа. За, болно. Чөлөөтэй. Тэгэд төрсөн биш үү? Тий, та болно үг хэлж. Тэгэхээр 3 минуттай л багтана. зөв. Би Нямбатар гишүүний хэлсэн одоогийн энэ өөрчлөлтөөр тогтвортой засаглал бий болох. Тэгэхээр энэ бол бүтцгүй зүйл. Хамгийн түрүүнд хэлэхэд. Өөр нэг зүйл бол би бас Батгуул одоо гишүүнтэй хуучин Баатартай гэв. Батгуулгаатай бас санаа нийлж байгаа нэг зүйл бол би хүний эрх хэрэгчлөө ардчлал нийтийн сайн сайхны төлөө. Би ямар ч нэг хүний юм уу хэн нэгний диктатур тогтоохын эсрэг ба. Эсвэл нэг хэсэг бүлгийн ч юм уу. Нэг намын ч юм уу. Америкийн нэгдсэн улсын үндсэн хууль бол яг тэр үзэл санаан дээр байгуулагдсан үндсэн хууль. Энэ бол онлоор бүтээгдсэн үндсэн хууль. Чухам нэг нам, нэг этгээд, нэг бүлгийн засаглалыг тогтоолохгүй тулд эрх мэдлүүдийг хуваагаад, хуваарлаад, зогсохгүй түүнийг салгаад. Салах гэдэг нь түрүү чинь нөгөө би чамайг томилсон бол чи миний төлөө үйлчлээ шүү гэдэг биш. Эсвэл ард түмэн сонгочоод байхад буцшаа уугата 4 жилээр нэг сонгогдсон юм чинь чамайг би буцаагаад засгалдаг. Бас тэр биш. Яг тэднийг өөр өөрсдөд нь хайрцуулах. Тэгээд дээрээс нь хуваагаад тийм үү? Салгаад. Ингэж салгаад ард түмэн бүгдийг өөрсдөө сонгож байгаа байхгүй. Тэгээд салгаад дээрээс нь эрх мэдлүүдийг тус тусад нь өөр өөрсдөр нь хазаарлаад. Ерөнхийлөгч вет 20-г тавьдаг. Эсвэл нөгөөх нь импич хийдэг. Ингээд харилцсан бивэнд нь хазаардаг. Өөр өөрсдийг нь хамгаал болчихдог. Түүний дараагаар ингэснээрээ тэнцвэрж үлчдэг. Энэ тогтолцоо бол нийгэмд ямар нэгэн хэмжээгээр нэг болоод нэг хэсэг бүлгийн юм уу, нэг намын ч юм уу, нэг хүний ч юм уу диктатур тогтоох боломжийг хаадаг болж байна. Батул бол маш зөв хэлж байна. Одоогийн Монгол ардын намын хийж байгаа өөрчлөлт бол парламентын гэдэг системээс бүр ерөнхий сайдын дарангуйл гэдэг систем рүү шилжиж байгаа. Хэрвээ Монголын парламентыг Английн парламентчиг сахилгажуулах юм бол эсвэл Японы парламентчиг сахилгажуулах юм бол ерөнхий сайдны л үргэлж засаглаад байх болно. Жишээ нь Америк, Английн засгийн газрыг хар. Ерөнхий сайд нь магадгүй одоо хэдэн 10 хэдэн жил засаглаж яж магадгүй. Сайдууд нь хамгийн уртдаа 2 жил байж үргэлж сольж яадаг. За таны цаг болж байгаа нэг асуулт тодруулаад байгаа хөө. Та Америк нэгдсэн улсын үндсэн хуулийг ярьж байгаа юм чи ерөнхийлөгчийн засаглалыг ярьж байна уу? Тэ. Асуудлаа тодорхой. За тэгэхээр таны цаг одоо ингээд дуусчихна. Нямбатар гişүү хариулгуу таны парламентын засаглалыг бүтэхгүй зүйл гэж хэлчих шиг бодлоо. Гэхдээ миний парламентын засаглалч байх үү те. Энд чинь одоо дэлхийд дахин парламентын сонгодог парламентын засаглал гэдэг бол парламентын сонгуульд олонхийг бүрдүүлсэн намын дарга нь ерөнхий сайд болдог. Кабинетээ бүрдүүлдэг. Сонгуульд төвшүүлсэн мөрийн хөтөлбөр хэрэгжүүлдэг. Энэ л тогтолцоо шүү дээ. Герман ч ийм л явж гин, Япон ч ийм завраар явж гин. Ер нь дэлхийд дээр нэг 180 гаруй төр тус байдаг. Тэдгэрийн нэг 70 орчим ерөнхийлөгчийн засаглалтай. За бас нэг тодорхой. Япон 2 хаант засаг. За би яриад би таны асуултанд одоо хариулах гэж байна те. Гэхдээ ярьсан дээр би нэмж ярих гэж байна. Тэгэхээр би бол
тэр миний засаглал биш. Дэлхий дахин энэ 200 300 жил энэ засаглалыг бий болгоод бүрдүүлээд өнөөдөр энэ засаглал өнөөдөр арчлын үнэт зүйл мөн чанарыг тэгэ явж байгаа. За Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийг манад импортлно гэвэл энэ бүтшгүй зүйл. Америкийн нэгдсэн улс төрийн байгууламжийн хувьд холбооны дээр нь Америкийн нэгдсэн улс маань өөрөө энэ арчлал хүний эрхийн маш баялаг уламжлалтай. Би андуураг бол 1776 оны Америкийн нэгдсэн улсын нөгөө тусгаар тогтнолын тунхаг гэдэг баримт бичиг гарсан цагаас хойш энэ улсад арчлын үнэт зүйл мөн чанаруу тогтсон. Дээр нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч яагаад дарангуулагч болдгүй вэ гэвэл 3 хүчин зүйл байдаг гэж үздэг. Нэгдүгээрт энд шударга хараа тус шүүхийн тогтолцоо бүрэлдсэн. Энэ олон зууны тэрш одоо 260 70 жилийн туршид энэ улсад иргэний нийгмийн байгууллал бүрнээ тогтсон. Дээр нэмээд дөрөв дэх засаглал буюу нөгөө чөлөө тэвлэл гэдэг энэ 3 зүйл нь арчлын одоо 3 тулгын 3 чулуунд болж орссон. За дээр нь шашин, амьдралын хэв маяг олон хүчин зүйлүүд өнөөдөр Америкийн нэгдсэн улсын өөрийнх нь онцлогийг шингээсэн, тээсэн ерөнхийлөгчийн засаглалтай байна. За Африк ТV-ийн ч гэдэг юм уу, зүүн өмнөд Азийн ч гэдэг юм уу, одоо энэ ойрох торонд дундад Азийн орнуудад байгаа ерөнхийлөгчийн засаглал бол цэвэр, авторитар, бүр магадгүй тоталитар тэглэмийн шин чанарыг хадгалж байгаа. За мэтгэлцэгч энэ манай үндсэн хуульд check and balance буюу хяналт тэнцвэржүүлэлтийн тогтолцоо алдагдсан гэдэг талаас хэлж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар бүр хяналт байхын дээд дээр байна. Байгаа учраас 28 жилийн хугацаанд 14 засгийн газар огцруулж чадчихэв. Бид нар юу хүсэж байгааг бол ерөөсөө үндсэн хуулийн өөрчлөлт, засаглалын өөрчлөлтийн эцсийн үр дүн нь энэ ард түмэн хөгжилтэй баян чинэлэг амьдрахад оршиж байгаа. Тэхийн тулд тогтвортой засаглал байх ёстой. Эргээд түүндээ хариуцлага тооцдог, эргүүлэн татдаг, импич хийдэг энэ механизм өнөөдөр манай үндсэн хуульд босронгуй болгох боломжууд байгаа гэж үзэж байна. За баярлалаа. Батулбаатар нэмж хэлэх үү энэ хоёр хүний ярьсан. Би Нямбаатарын хэлж байгаа зүйл дээр тогтоож хэлээд байгаа юм л да. Тэр нь юу гэхээр зэрэг парламентын засаглалыг бид боловсронгуй болгож ерөнхий сайдад тэр парламентын засаглалтай орнуудын эрх мэдлийг шилжүүлэх гэдэг байна гэж хэлээд байгаа юм. Гэтэ уучлаарай яг үннийг хэлэхэд үнэхээр парламентын засаглал тогтоох гэсэн юм бол яах гэж орон нутгийн эрх мэдлийг нур хааж байгаа юм. Яах гэж ерөнхий сайд аймаг нийслэлийн бүх засагтарыг томилдог эрх мэдлийг шилжүүлж байгаа юм. Парламентын засаглалын нэг зарчим нь ерөнхий сайд дарангуул тогтоохоос болгоомжилж орон нутгийн өөрөө удирдах хэсэг сүргүүл дэвдэг. Өөрөөр хэлбэл ерөнхий сайдын эсрэг ард түмний өөрөө удирдах хэсэг тэр орон нутгийн өөрөө удирдах хэсэг сүргүүл дэвдэг. Хотуудынхаа мэрүүдийг шууд сонгодог тийм ээ. Аймгийнхаа хариулаа явуучих юм уу? Үгүй би зүгээр. Тэгэхээр та нар энийг сайн харах юм бол үгүй тийм биш ээ. Ерөнхий сайдад шууд одоо социализм үеийн захиргаалтай үеийн өөрөөр хэлбэл ерөнхий сайд руу та нар сайн анзаарах юм бол захиргааны бүх хүч нөөцийг өгч байгаа. Дээрээс нь төсөв хөрөнгийн бүх хүч нөөцийг өгч байгаа. Ганц хүн дээр авчиад одоо ингэ оволцсон. За энийг хэн ч хянч чадахгүй. Уучлаарай. Энэ бол дээрээс нь намын дарга байх юм шүү нэг. Намын даргын дарангуул тогтоох гэж байгаа гэдгийг л ойлгооч. Их нийтэмтэй хүмүүсийг хуурах гээд орон нутгийн өөрөө удирдах хэсэг та нар яагаад устгах байгаа юм бэ гэхээр үгүй суманд одоо ард иргэд өөрөө сонгоно шүү дээ гэж байгаа. Сум гэдэг бол жижигхэн community, жижиг нэгж тийм ээ. Тэр бол одоо төсөв хөрөнгө нь хомсдсон та юу. Ерөөсөө төвөөс ирдэг татаасаар амьдардаг л ийм зүгээр хэсэг байхгүй. Сумын засаг дарга одоо өөрийн удирдахыг хамгаалж харагдаач өстой тийм үед. Болсон уу да? За би сайн хэлчихлээ. Би эхлээд уучлаарай нэг слайд өгчээ тэхүү. Ерөнхийс одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх хуулийн төслийн одоо яг саяны ерөнхий сайдтай холбоотой слайдыг бэлтгэсэн байсан. Нямбаатар гишүүний ярьсан юм дээр тэр тусгаар тогтнолоо хамгаалах Америк холбооны ус учраас Америкийн систем энэ маш их олон ярьдаг зүйл байхгүй. Тий, та яар том төрөлдлүүдийг би нэг ярьж. Танд тий боломжийг одоо олгоно. Нэгэнт ерөнхий сайдын асуудал руу нэмэлт өөрчлөлт рүү ороо явсан учраас үзэгчдэд тодорхой болгохын тулд тэр слайдыг нэг үзүүлчихэд тэгээд цаашаа явъя гэх үү. Нямбаатар гишүү хариулах байгааг би мэдж байгаа. За энэ бол одоо Монгол ардын намын лүндэ жансан гишүүнээр удирдуулсан ажлын хэсгийнхнаас бэлтгэсэн хуулийн төсөл байгаа. Монгол улсын ерөнхий сайдын эрх үүргийг нэмэгдүүлсэн парламент өөрийнхөө эрх үүргээс татгалцсан гэдэг нь. За эхнийхт нь бол ерөнхий сайд засгийн газрын гишүүдийг
Өөрөө томилно, өөрөө чөлөөлнө. Үүнийг нь улсын хурал танилцуулаад ерөнхийлөгч батламжуулна гэж байна. За 62 аймаг нийслэл хотын засаг даргыг өөрөө томилно гэж. Ерөнхийлөгч чөлөөлнө биш ээ, ерөнхий сайд тийм ээ. Томилно, огцруулна гэж. Тэгэхээр яг одоо ялсан намын дарга нь ерөнхий сайд болдог. Парламентэд яагаад 14 засгийн газар огцорсон бэ гэхээр ерөөсөө намын дарга болон түүний тойрон хүрээлэгч нарын одоо дарангуйлалдор ерөнхий сайд амьдардаг. Дургуун төрөл огцруулцдаг. Аймагт нь сумдан төсөв тавихгүй огцруулцдаг. Энийг би биш ард түмэн асууж өгөөч гэсэн. Тэгэхээр яг ийм цаг үед ерөнхий сайдад ийм эрх мэдэл олох нь зөв юм уу? Би хариулах уу те. За тэгээ танаас эхлээд ингэ явчих. Ер нь бол мөнхөө саглан сэтгүүлчүүд надад ингэж хэлсэн. Та ингээд ирээд Батүл Баатарт хоёр бол парламентын засаглалыг одоо хамгаалнаа. За судлаач бол ирээд ерөнхийлөгчийн засаглалыг ярина гэсэн. Тэгээд яг мэтгэлцээний явцд бол ерөнхийдөө одоо би нөгөө парламентын гишүүний хувьд одоо энэ цаг үед үндсэн хуулийн төсөл хэлцэж байгаатай холбогдоод би ерөнхийдөө нэг тал тий мэтгэлцээний нэг тал болчих шиг боллоо. Тэг яг хөө энэ орон нутгийн эрх мэдлийг яагаад хязгаарласан бэ? Яасан дүгнэлт хийж гэн гişүү. За цаашаа үргэлжлэн шүү дээ. Тий, орон нутгийн эрх мэдлийг яагаад ингэж хязгаарлаж байгаа юм бэ гэдэг асуудлыг сая ярьж байгаа шиг. Тэгэхээр нутгийн өрөө төгсгөсний байгууллагатай холбоотой зохицуулт ерөнхийдөө хэвээр хадгалагдж байгаа. Орон нутагт улс төрчлөлт хит их байна. Өөрөөр хэлбэл орон нутагт анх нутгийн өрөө төгсгөсний байгууллага бол нам эвслийн бүлгийн төлөөлөлтөөр анх үндсэн хуулийн үзэл санаагаар байгуулагдаагүй. Цэвэр орон нутгийн иргэдийн төлөөлөл байсан. Гэтэл сүүлдээ 2006 онд засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль өөрчлөлт ороод намын иргэдийн хуралдах намын бүлэгч гэдэг юм уу иймэрхүү ус төрсөн ийм байгууллага болж өрсөн. Сүүлдээ жижиг сум багийг орон нутгийн сонгуулийн үеэр цэвэр улс төрчдөг ийм байгууллага болсон. Сүүлдээ багт хин олон хамаатан садантай нь өөрөө сонгогддог, томилогддог ийм албан тушаал болж өрсөн. Тэгээ энэ болгон бол иргэдээс гарсан саналыг үндэслээд орон нутгт улс төрчлөлтийг багасгахын тулд нэгдүгээрт орон нутгийн иргэдийн саналаар томилдог энэ томилгооны систем рүү шилжиж гэж байгаа. Хоёр гэвэл манай үндсэн хуулийн 1-р бүлэгт Монгол улс төрийн байгууламжийн хувьд нэгдмэл улсаа гэсэн ийм зохицуулт явж байгаа. Засгийн газар гарч ирсэн мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх явцад орон нутгийн сонгуулиар сөрөг хүчин ялсан тохиолдолд нөгөө засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр нь орон нутагт хэрэгждэггүй царцдаг ийм тогтолцоо байгаа учраас энэ тогтолцоо руу шилжээ гэдэг ийм саналууд ирсэн. Тэгээ энэ төслүүд саяны танилцуулдаг төслүүд эхний зүгээр хувилбар явж байгаа. Одоо энэ дээр дахиж хилцүүлэг өрнүүлээд цаашид энийг боловсронгуй болгох чиглэлээр явна. Нутгийн өрөө өдөр тусны байгууллага байгаа юу байна. Төсөө баталж өгдөг. Төсвийн гүйцэтгэлд хяналт тавьдаг. Хууль тогтоомжоор хүлээсэн бусад чигүүргээ хэрэгжүүлдэг. Энэ зохицуулт нь яг хэвээр хадгалагдаж байгаа. Гагцхүү томилгооных нь асуудал нь хуучин тухайн шатны иргэдийн хурал санал болгосноор дээд шатны засаг дарга нь батламжилдаг байсныг тухайн орон нутгид нь танилцуулаад дээд шатны засаг дарга нь өөрөө томилдог энэ тогтолцоор бол ялгаа нь орж ирж байгаа. Гол цаад агуулга нь саяны хоёр үндэслэл. За баярлалаа. Та мөнх эрдэнэ профессор хэлэх үү энэ дээр? Тий, би энэ дээр хэлж байна. Энэ шинжил бол энэ одоо энэ нэмэлт өөрчлөлт бол эрх мэдлийг яг түрүүний Батуулгуун хэлснээр эрх мэдлийг 76 юм уу эсвэл 64 мэддэг байсан бол одоо бүгдийг нь буцаагаад бүр төвлөрүүлээд зөвхөн одоо намын фракцийн боссууд эсвэл түүний ард байгаа одоо тэр уул уурхай ч юм уу юу ч юм тийм үү тэр бизнесийн элитүүд тэд нар мэддэг болно гэсэн үг. Нэгдүгürt энэ бол тийм зүйл. Хоёрдугаарт бол түрүүчийн яг Батуулгуун хэлсэн тэр зүйл дээ. Монгол ардын нам Монгол улсад хятад нэг тийм юм ярьдаг байхаа нэг орон хоёр систем гэдэг. Тийм юм бий болох гэж байна л да. Монголын хөдөө бол улс төрийн эрэхгүй. Намжиж болохгүй. Зөвхөн Улаанбаатарт байгаа намын боссууд бид улс төр ярих хэрэгтэй. Бид намын төлөө дэмжих хэрэгтэй. Ийм хоёр өөр систем бий болох гэж байна. Энэ ардчилсан ёс ерөөсөө биш. За ийм учраас юу хийж байгаа маш сайн ойлгох хэрэгтэй. Хэрвээ энэ систем энэ чигээрээ явах юм бол тэгээд сая бас энэ нийтийн заалтанд нь улсын их хурлын гишүүнийг хариуцлагатай болгоно гэдэг шүү дээ.
шахуурдах гэдэг байхгүй. Тэгээд намын босс бол хизээ юм эсвэл фракцийн босс хизээч улсын их хурлын гишүүнийг янз бүрийн шалтгаанаар байгаа үгээ гаргачихна. Тийм учраас улсын их хурлын гишүүд үгээч хийж чадхаа болно. Энэ бол намын сахилга бат гэдэг энэ тогтолцоо. Манай хүмүүс яриад байдаг байхгүй. Ошин сая Эрдэнэ дараах хүртэл бид бол коммунист фашист нам биш намын гишүүдийг хөөж байдаг. Английн бүх намууд намын гишүүдийг хөөдөг шүү дээ. Бүгдийг хөөнө. Эсвэл одоо төдгөл зүйлнэ. Энэ бүх сахилга бүгдээрээ бий. Энэ бол намын засаглал. Парламентын тогтолцоо гэдэг бол намын засаглал. Энэ тогтолцоонд энэ намын гишүүнчил үргэлж байх болно. Энд үргэлж хэрвээ энэ тогтолцоогоор байх юм бол үргэлж хөдөө орнуудыг хаа сайгүй таалцал байх болно. Харин ерөнхийлөгчийн тогтолцоонд орох юм бол энэ байхгүй. Ийм юм ерөөсөө байдаггүй тогтолцоо. За баярлалаа. Би тэгэхээр одоо дараагийн нэг зүйл. Хамгийн чухал нь хэн Нямбатар гишүүн бол энэ тогтвортой болгоно гэж л да. Энэ тогтвортой байх гэж юу хэлдэг юм? Бид 4 жилийн эхэнд одоо ирэх барих намаа сонголоо. Тэнд намын лидер байж байгаа удирдагч. Намын дарга. Тэгээд бид ингээд сонголтоо хийчлээ. Бид 4 жил одоо Монгол Ардын нам бол Монгол Ардын нам. Инхолд, Миягомби инхолд. Эсвэл Монгол Ардын одоо ардчилсан нам бол за Алтан хуйг 4 жил энэний засгийн газар авчирна. Сонгогчид тийм сонголт хийдэг байхгүй. Гэтэл парламентын сонголтод бол таны цаг дууссан. Нөгөө төрөл бослог гаргаад. Би танд дахиад цаг сонгож болохгүй. Яг бол танд дэндүү даваа ирэх болох гээд байна. Тэгэхээр ингээ Нямбатар гишүүний хардлагыг нэг мөсөн одоо юу яа? Цайруулъя гэдэг юм уу, хаглая гэдэг юм уу? Ямар засаглалыг дэмжиж байгаагаа нэг үгээр хэлчихэд дараа нь 3 минутын чинь тооцоод яагаад гэдгийг явъя. Тэхүү Батулбаатараас эхлэе. Та парламентын засаглалыг дэмжиж байна. Би тэгтээ ерөнхий сайд намын даргын засаглалыг эсэргүүцэж байна. Нямбатар гишүүн. Би парламентын засаглалыг дэмжиж Та байна. түрүү парламентын засаглалыг гол үндсэн шийд чанар нь намын дарга засгийн газраар тэргүүлдэг шүү дээ. Нямбатар хэлээд хахаар зориуд ингэж говьлоод байгаа юм. Ерөнхий сайд парламент харилцааг авч хэлцээгүй та нар сая. Та нар сая ерөнхий сайд нь бүх орон нутаг үндэсний хэмжээнд бүх орон нутгийг захиран удирдах хэргийг шилжүүлэх гэж байна шүү дээ. Энийг би яриад байна шүү дээ. Жишээ нь одоо би зүгээр жишээлээд ярив. За 20 онд сонгуул болжээ. Та нарын аз дутаад манай нам ялжээ. За минута тавихгүй болохоо байлаа. Тийм үү? Найруулагч. За одоо ерөнхий сайд гарч ирэн тийм ээ. Тэгсэн орон нутгад ардын нам ялчжээ. За нөгөө ерөнхий сайд өөрийнхөө хүмүүсийг л тавина шүү дээ. Нөгөө орон нутгийн сонгуулийн улс төрийн эрхийг байх болгоо ажиллаа шүү дээ. Та нар орон нутгийг ямар ч эрх мэдлгүй болгочлоо шүү дээ. Өөрөө мэдж байгаа шүү дээ. Би зориуд төрөө хэлсэн. Захиргааны хүч нөөц, төсвийн бүх хүч нөөцийг ерөнхий сайд руу төвлөрүүлж байна. Энийг л би зориуд хэлээд байна шүү дээ. Тэгэхээр энэ бол Нямбатар парламентын засаглал биш. Парламентын засаглалын нэг онцлог нь бүх шатны хурлуудын эрх мэдэл харилцсан биенээ хязгаарласан байдаг байхгүй юу? Өөрөөр хэлбэл парламент тийм ээ орон нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх мэдлүүд хоорондоо хуваарлагдаж тэнцдэг. Тэгээд би харин энд нэг зүйл энд бүр нэг ноцтой юм яваад байгаа. Би бүр энэ ардын намынхаа энэ юугаа энэ ерөнхий сайдад эрх мэдэл шилжүүлж байгаа явдлаа бүр маш яралтай их гэдэг ингээ бүр адгаад байгаа юм. Мөн үү? Яагаад гэвэл энэ бол одоо энийг энэ үндсэн хуулийг яг энүүгээр ингээд баталчих юм бол 20 оны бүх улс төрийн сигнал ингэж явна. Өөрөөр хэлбэл хөрөлсөх одоо онцгой эрх мэдэлтэйгээр сонгуульд орох гэж байна. Захиргааны бүх хүч эрх мэдлийг дайчилж орох гэж байна. Ойлгож байна уу? Яагаад гэвэл засаг захиргааны бүх эрх мэдэл энэ хүнд шилжнэ гэсэн үг. Тэгин бол сонгуулийг хэн зохион байгуулдаг вэ? Засаг захиргаа зохион байгуулдаг. За сонгуул бүр дөөлөө болно. Тийм үү? Энэ чинь ямар ингээд 20 оны сонгуультай бэлдээд явж байгаа юм. Би тийм учраас энэ орон нутгийн эрх мэдлийг яагаад худлааж байгаа юм бэ гэж яриад байна шүү дээ. Тэгээд энийгээ худлаа парламентын засаглал гэж одоо яриад байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар Нямбатарын хэлж байгаа юм. Одоо олчлаа энэ ардын намынхаа нэг юм ойлгоогүй. Би чөлөөт эдийн засаг шилжчихсэн. Чөлөөт эдийн засаг шилжсэн учраас айл болох төрөөс эдийн засаг нь бага хамааралтай явдаг. Чөлөөт эдийн засагтай юм болов. Жишээ нь Япон засгийн газар зөндөө огцорч ирсэн. Бараг Японд нэг хэсэг жил бүр огцорсон. Японы эдийн засаг гайхамшигтай үзүүлээлсэн. Тийм үү? Итали засгийн газар хамгийн их огцорч ирсэн жилээ Итали хамгийн их эдийн засгийн өсөлттэй байсан.
Тэгэхээр чөлөөт эдийн засгт орсноо ойлгооч. Одоо нэг ерөнхий сайд ирээд эдийн засгийг удирдах гээгүүлэх гэдэг шүү дээ. Энд чинь юу яриад байна вөхөр социализм яриад байна шүү дээ. Ойлгож байна уу? Нөгөө социалист төвлөрсөн эдийн засаг яриад байна шүү дээ. Тийм учраас би яагаад орон нутгийн эрх мэдлийг булааж байгаа юм бэ та нар? Тэгчээд энийг парламентын засаглал гэж яагаад худлаа яриад байгаа юм бэ л гэдэг шүү дээ. Та нар аймаг нийслэлийн ард иргэдэг улс төрийн ирэхгүй болох гэж шүү дээ. Энийг яагаад худлаа нуугаад байгаа юм бэ гэж. Хамгийн гол нь одоо 20 онд энэ үндсэн хуулийн нэмэлтийг эдгээр хүчээр батлах юм бол 20 оны сонгуул маш муухай сонгуул болно л гэдэг биелэх гэсэн. За тэгтээ та парламентын засаглалыг дэмжиж байгаа юм байна тийм үү? Парламентын засаглал. За дараагийн Би ерөнхийлөгчийн засаглалын төлөө 1992 оноос хойш маргаж ирсэн. Амжилтгүй юм шиг байна харин. Гэхдээ Батбуулгын за цагаа өгөөрэй. Одоо яагаад гэдэг юм бэ? 2000-аас 2004 онд Монгол ардын хувьсгалт нам байсан баха баг тэр үед. Ирэх байсан. 72 гишүүнтэй. Тэн нэг сая төгрөг хүмүүс өгдөг болсон баха гишүүн. Би тэр үед Монгол байгаагүй. Буцаж ирэхэд харин 2004 онд буцаж ирэхэд ардчилсан нам баг ялт байгуулсан. Хүмүүс яагаад тийм сонголт хийсэн? Яг таны саяын хэлээд байгаа намын даргын засаглал тогтсон байхгүй. Инх баяр даргын засаглал тогтсон. Намын даргын хоёр шүү дээ. Энэ хоёр ерөнхий сайд байсан. Энэ хоёр 1999 он 2000 оны өөрчлөлтийн дараа гарч ирсэн бүх юмыг атгсан ерөнхий сайд байсан байхгүй. Энэ хоёр юу улсын хурлын дарга нь жаахан өөрчлөлт гут авч явгуудаа ном том тавьсан. Бүх юмыг атгсан. Тэгэхээр зэрэг би Батбуулгаатай санал нэг байна. Гэхдээ хамгийн гол нь энэ парламентын засаглал өнөөдрийн хүмүүсийн яриад байгаа Westminster-ийн систем сонгодог парламентын гэдэг засаглал угаасаа энэ засаглал байхгүй. Угаасаа намын боссын засаглал. Ерөнхий сайдын засаглал. Яагаад гэвэл ерөнхий сайдад намын бүх томгийн том бялууч нь тэр мөнгө зарцуулах хэрэг байхгүй юу? Кабинет засгийн газар. Тэгээд тэрүүгээр кабинет яадаг вэ? Ерөнхий сайд тэрийг зарж хүмүүсээ худалдаж авдаг байхгүй юу? Тэгээд нүүдэл нь угаасаа бүх боссуудаа тэнд авчираад юм эсвэл тэдний тавилыг авчираад суучдаг учраас ерөнхий сайд ч угаасаа эрх мэдэл гүйцэтгэгч биш угаасаа. Тэгээд тэдний дургүйцлийг төлөхгүй нь бол тийм учраас чинь Английн жишээ засгийн газар ихэд бол 150 сайдтай санагдаж байна. Кабинетийн сайд нэг 20 хэдэн сайд байгаа. Тэгээд тэрний дараагаар нь бол junior minister одоо баг сайдууд гэх юм уу юу гэдэг. Тим сайдууд, тусах сайдууд гэх юм уу. Тэр нь 100-аад сайдууд байна. Тэгээд бүгдээр парламентыг шүүдэг шүү дээ. Ийм байдлаар юм хийдэг. Энэ зүйл. Тийм учраас хэрвээ үнэхээр бид ардчил энэ юм хамгаалыг хэм бол хамгийн түрүүнд улсын их хурлаас гүйцэтгэх засаглалыг байгуулдаг эрх мэдлийг салах хэрэгтэй. Хэрвээ бид салахгүй бол нэг өдөр мэдээж ардчилсан нам шиг харьцангуй одоо факшнл юм уу фракцтай олон нам байх юм бол 96-аас 97 онд одоо 97-оос 2000 онд байдаг шиг унгаад байж тэр байгаа л. Энэ хоёр шиг одоо хүчтэй тийм удирдах хараад ирсэн үед бол 2000-аас 2004 онд. Энэ бол нэг л царин л баггүй. Үргэлж юм байх бол. За баярлалаа. Би танаас харин шууд асуучих. Та парламентын засаглалыг намын даргын дарангуйлалд ор хийдэг нэг хүнд эрх мэдлэг төвлөрүүлдэг гэж сая хэллээ, тийм үү? Тэгвэл ерөнхийлөгчийн засаглал чи харин жинхнээсээ нэг хүний гарт бүгдийг атгуулдаг дарангуйлагчийн засаглал юм шүү. Өнөөдөр хүмүүс ингэж ойлгож байгаа. Тэгэхээр парламентын засаглал бол нэг этгээдэн гэж би хэлж байгаа шүү дээ. Тэр нэг хүн байж бол яг энэ хоёр шиг. Эсвэл нэг бүлэг боссууд байж болно. Эсвэл өнөөгийн 76 ч юм уу 64 ч юм уу тэр байж болно. Тийм учраас энэ бол тэгтээ тэр нь бол зөвхөн нэг этгээд байхгүй. Бүгдээрээ нэг этгээд шүү дээ. Ийм засаглал үүсдэг тэр. Тийм учраас нэгдүгээр тогтвортой ч байхгүй, ардчилсан ч байхгүй, бүгд ийм юм. Ерөнхийлөгчийн засаглал. Тэгэхээр би энд юм лээ. Ерөнхийлөгчийн засаглал гэхлээр манайд өнөөдөр яг байгаагаараа ойлгоод байгаа юм аа. Өнөөдөр манайд улсын их хурлын засаглал тогтоод улсын их хурл бүх эрх мэдэл байгаа байхгүй. Улсын их хурл угаасаа бүр төрийн дээд эрх барих дээд байгууллага гэдэг болсон. Тэгээд хууль тогтоодог. Тэгээд түүнийг хэрэгжүүлдэг өөрийнхөө нэг хороогоор засгийн газар гэж нэрлэдэг хороогоор. Тэгээд тэр хоёроосоо яагаад баг одоо үндсэн хуулийн цэцгийн 3-1-ийг томилдог. Дараагийн өөр нэг нь урууж ил бас томилдог. Нэг нь яг 3-1-ийн дээр ерөнхийлөгч яадаг. Тэгээд шүүхэд бол харьцангуй буюу бага юутай. Өөрөөр хэлбэл гэхдээ эднэрийг ерөнхийдөө барьж болдог. Тэгээ бүх юмыг атгачдаг. Тэгээ ийм учраас
Энд чинь харин нэг этгээдийн юм уу нэг хүний аюултай бол нэг хүний эсвэл нэг хэсэг бүлгийн нэг олигархисгийн засаглал тогтоох гэсэн. Ерөнхийлөгчийн засаглал гэдэг нь би юу хэлээд байна вэ гэхээр энэ юугаар ойлгоод энэ бүх эрх мэдэл ерөнхийлөгч очих гээд байгаа юм шиг яриад байгаа байхгүй юу? Үгүй ээ. Ерөнхийлөгчийн засаглал гэдэг миний ойлгодог зүйл ерөнхийлөгчийн нэртэй хаан засаг зөндөө байна. Орос шиг ч юм уу, Казахстан шиг ч юм уу. Энэ ерөөсөө тийм биш. Зөвхөн гүйцэтгэх эрх мэдлийг, хуулийг гүйцэтгэх эрх мэдлийг ерөнхийлөгч олгосон тэр засаглалыг тэр нь өнөөдөр байгаа хамгийн шилдэг систем нь Америкийн систем. За энд юу гэхээр ерөнхийлөгч юу гэхээр зөв ерөнхийлөгч хуулийг гүйцэтгэнэ. Тэгээд хуулийг гүйцэтгэх бүх албан тушаалтнуудыг бүгдийг томилно. Нэрийн дэвшүүлнэ. Тэгээд сенатын дэмжлэгтэйгээр юм уу, зөвлөгөө дэмжлэгтэйгээр томилдог ийм л систем. Ерөнхийлөгч хууль тогтоохгүй. Ерөнхийлөгчийн эсрэг нөгөө талд нь парламент хууль тогтоогоос учраас. Ерөнхийлөгч ямар нэг хэмжээгээр эрх мэдэл нөгөө талаар ерөнхийлөгч ямар хэмжээгээр ямар институцүүдээр хуулийг хэрэгжүүлэх үү гэдгийг парламент байгуулж байна. Хэрвээ парламент дургуун хөрвөл мөнгө өгөхгүй. Эсвэл тэр байгууллагын татан болгоч болно. Айран байсан ч айрмыг нь парламент дижээх хэрэгтэй байхгүй юу? Айрмыг нь парламент сэрэг айрмыг нь татан болгоч болно. Ерөнхийлөгч командлагч боловч айрмаа өөрөө дижээдэг байхгүй юу? Санхүүгийн эрх парламентд байна. Жадны эрх гэж sword гэдэг, сэлмний эрх гэдэг бас парламентд байдаг. Ийм учраас тэр бол зөвхөн гүйцэтгэгчийн тухай асуудал. Энэ дээр өөр нэг зүйл нь харин гүйцэтгэгч яагаад зөвхөн нэг этгээдэд байх ёстой гэж. Одоо жишээ нь парламентын засаглалын нэг хөлбөр болох ерөнхий сайдын засаглалыг тогтоохдоо би яг тогтвортой нэг этгээд өгөх гэж байгаа байхгүй юу? Цаг болсон. За Нямбатар гүшүүн. Дахиад саяны асуултыг бол ойлгосон тий. Ерөнхийлөгчийн засаглал гэдэг дарангуйлагчийн нэг хүний засаглал мөн үү? Энэ бол ерөөсөө зүгээр л одоо бусад улс орнуудын засаглал улс төрийн дэглэмийн үед ямар байгаа вэ гэдгийг зүгээр интернет рүү ороод харцгал зүйл. Ерөнхийлөгчийн засаглалтай орнуудад шүүх эрх мэдэл бүгд ерөнхийлөгчийн гарч шилжиж байна. Өөрөөр хэлбэл энэ маш олон зуун жилийн туршид ардчлал, иргэний нийгмийн байгууллал, хараат бус шүүхийн тогтолцоо бүрэлдсэн цаг үед ерөнхийлөгчийн засаглалын тухай ярьж болно. Өнөөдөр Дундад Азийн улс орнуудад ерөнхийлөгч эхнэрээ тийм ээ юу болгож ш дэд ерөнхийлөгч болгож байна. Өөрийнхөө хүүхдийг дараагийн ерөнхийлөгч болгохоор бэлдэж байна. Энэ чинь ерөнхийлөгчийн засаглалын нэг хамгийн илэрч байгаа энгийн илэрлүүд шүү дээ. Тэгээд судлаач сая тэгж байна. Их хурл бүх эрх мэдэл хадгалагдаж байгаа л гэж байна. Тэгвэл сая Монгол Улсын их хурл Эрдэнэтийн 49-тэй холбоотой тогтоол гаргасан. 73 дугаар тогтоол. Энэ тогтоолыг өнөөдөр хэрэгжүүлж чадахгүй байна. Тогтоолыг зөвөө гэд үндсэн хуулийн цэц шийдсэн. Манай өмнөх ерөнхийлөгчийн тогтоосон би одоо нэрийг хэлбэл элбэгдөрж ерөнхийлөгчийн үеийн шүүх засаглалын тогтолцоо яг тэр хэвээрээ тэр шийдвэрийг хамгаалаад байна. Өөрөөр хэлбэл Монгол Улсын үндсэн хуулинд их хурлын зөвшөөрөл авч иж засгийн газар олон улсын гэрээ хэлэлцээрт нэмэлт өөрчлөлт оруулна гэдгийг зөрчиж Эрдэнэтийн 49%-ийг аль нэг аж ахуй нэгж авсныг их хурл буруу үндсэн хууль зөрчилчлөө гэд гаргацсан. Энийг төрд буцааж авах ёстой гэд шийдвэрлэсэн байтал үндсэн хуулийн зэт зөвөө энэ их хурлын шийдвэр зөв байна гэсэн. Энийг өнөөдөр нөгөө хэмжээшгүй эрх мэдэлтэй их хурл чинь хэрэгжүүлэх гэсэн чинь шүүх засаглал энийг жадлан эсэргүүцээд энэ тогтоолоо нөгөө хэмжээшгүй эрхтэй бол их хурл чинь хэрэгжүүлж чадахгүй байна. За хин Батуул дарга нэг хоёр зүйлийг би бүр хэлэхгүй л миний бүр бараг юу хүрээд байна. Энэ одоо та нар нууцаар л үндсэн хууль өөрчлөх гэдэг нэг. Энэ бол төсөл. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн дагуу үндсэн хууль зөвлөдөх санал асуулгын тухай хуулийн дагуу төслөө бэлдээд их хурлд өргөн барина. Нэгдүгээр хэлэлцүүлэг явна. Хоёрдугаар хэлэлцүүлгээс өмнө нөгөө багцлсан сэдвээ ард нийтэд танилцуулна. Тэгээ ард нийтийн санал асуулгыг бүх орон нутаг даяар яг сонгуул шиг явуулна. Хэрвээ ард түмэн энэ буруу гэвэл бид энийг ингээд шууд зогсооно. Тэгэхээр энэ референдум явна гэдгийг яагаад та ойлгохгүй вэ? Хоёр гэвэл 20 онд хүрэлц өгөх гэдэг хүн энэ үндсэн хуулийг чинь хэрэгжүүлэхээс өмнө бүрэн эрхээ хугацаанд дуусгар болно. Үндсэн хуулийн өөрчлөлтөд шилжих явцад үндсэн хуулийн хавсралтай хууль батлагддаг. Одоо ч тийм байгаа. Энэгээр явна. Та тэгээд орон нутаг стож сайхан гоё байсан чинь та нар эрх мэдэл хязгаарлах чинь гэж байна. Өнөөдөр Баян зүрхт өргөх улс төржилт хэрэг хэтрээд одоо 3 жил засаг даргагүй байна. Нөгөө намуудын талцал. Та намайг сонгон хайрхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар байхад
би танд тогтоол гаргаад давг гэдэг хүнийг манай намаас дүүргийн засаг дарга болёо гэж тань руу би тогтоол өргөн барьчихсан. Та үгүй ээ. Би энийг нээр хизээж тавихгүй гэж бод ардсан намаас хүний нэрийг өгөөд автоматски та батламжилж ирсэн. Энэ чинь тэгээд орон нутгах тэр орон нутгийн нутгийн өрөө төртгсны эрх тийм супер үйлчилж байгаагийн жишээ юм уу? Энийг бол одоо ард түмэн бүгд л мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр ярьж байгаа зүйл ам ажил хоёр бол яг л адилхан байх хэрэгтэй. Тэгэхээр би энэ уучлаарай хин Нямбатар гişүүний юм дээр нэг тайлбар хэлээд. Ялангуяа тэр шүүх тэгээд ялангуяа шүүхийн систем ерөнхийлөгчийн засаглалд яаж ажилладаг вэ? Шүүхийн системд ерөнхийлөгч шүүгчийг нэрийг дэвшүүлдэг. Сая Кавано томилогдлоо тийм үү? Тэгээд Сенат дэмжиж томилдог. Тэгээд дараагаар нь өөр юу гэдэг вэ гэхээр зэрэг Америкийн парламент хоёр танхимтай, Сенатын танхим, төлөөлөгчийн танхим. Төлөөлөгчийн танхим нь бүх төрийн албан агчдад түүний дотор шүүгч нарыг импич хийх хэрэгтэй. Төлөөлөгчийн танхим нь. Америкийн түүхэнд 7 шүүгчийг импич хийсэн. Сая импич нь бол та нар импич хийгээд аваа хийчих болох байхгүй юу? Ерөнхийлөгчийн тогтолцоотой байсан бол. Дараагийн нэг зүйл нь өнөөгийн энэ таны яриад байгаа асуудал чинь өнөөгийн Монголын үндсэн хуулийн тогтолцооноос болж байгаа болохоос биш, ерөнхийлөгчийн тогтолцооноос болж байгаа юм ерөөсөө биш. Ерөнхийлөгчийн тогтолцоонд бол тийм тогтолцоо. Ерөнхийлөгч нэрлэдэг, Сенат дэмждэг, томилогддог, төлөөлөгчийн танхим нь импич хийдэг хэрвээ. Дараагийн нэг юм Монголынх бол яадаг вэ гэхээр зэрэг хэд би нэг гайхсан юм бол би сая ирж явахдаа энэ үндсэн хуулийн асуудлаар ярих байгаа учраас гэж бодоод хуулийн асуудлыг нь яасан чинь Монголын хуульчид өөрсдөө маш тусгай онцгой ирэх авцсан юм билээ. Үндсэн хуулиар. Хуульчдад ямар ч хариуцлага тооцох боломж байхгүй. Шүүгчдэд тийм шүүгчдэд ямар ч хариуцлага тооцох боломж байхгүй. Шүүгч нь дээд шүүх нь хэрвээ буруу шийдвэр гаргавал өөрөө тэрийг бойлуулах тийм юм хийж байгаа байхгүй. Тэгээд шүүгч нь хэрвээ ямар нэгэн шийдвэр хүлээх бол тэрийг би түрүүний ярьсан нөө импич хийдэг юм байхгүй учраас зөвхөн одоо шүүхээр ял шийтгэл одоо гин буруутан тогтоогдож яа. Ийм бүр айгүй тийм онцгой их яатсан. Одоо тэгээд бүр эднэрийн хийх гэж байгаа юугаар шүүгчнэр нь өөрсдөө сонгодог болно. За шүүгч нар яг их сургуулийн багш нар шиг өөрөө өөрсдийгөө сонгодог болох юм бол тэр чинь улс төр. Тэр чинь улс төр. Шүүх өөрөө дотроо улс төрийн нам болж үрж байгаа байхгүй. Дараагаар нь энэ үйл явц юу болдог гэхээр энэ өөрөө өөртөө үйлчилдэг байгууллага болдог. За ингэх юм бол Монголын шүүх бүр дийлхэ байна. Бүр дийлхэ байна. Би үнэхээр гайхсан. Монголын тэр хуульчид одоо тэр талига чимдгуйн ч юм уу хинэн ч юм яах гэж юм хийснийг би ойлгохгүй. Үнэхээр одоо Монголын энэ үндсэн хуулийг бүхлээр нь ингээ харах юм бол Монголыг баг энэ улсыг мөхөх гэж хийсэн юм шиг. За болсноо та. Баярлалаа. За Баттулбаатар эсвэл 10 хэдэн эсвэл үнэхээр тийм одоо юу гэдэг тийм харлаганаасаа болоод өөрийгөө ингэж өөрийгөө хүнөдөг юм систем бий болгосон. Би үнэхээр ойлгохгүй байна. Тэгэд яаж тэр хуульчтан тийм хийсэн? Яаж гişүүд нь тийм хийсэн? Зүгээр аргач байх зүгээр нэг 450 нэгдлийн дарга нар байлоо. Тийм хүмүүс баталсан учраас юм байна. За болно. За Баттулбаатар ерөөсөө хариулаагүй. Уг нь сайн Нямбаатарын хэлсэн зүйлтэй холбогдуулж зарим нэг зүйлийг тодруулах гэж үзсэн мөн хэрдэн сая их тийм тонц онцгүй гэлээ. Энэ 92 онд баталсан үндсэн хуулийг Монгол улсыг мөхөх гэж хийсэн юм шиг байна гэж. Би тэрийг сонсоод бол за бас ч яг бай юмд бит мэдээж хэрэг өөрийнхөө үзэл бодол итгэл үнэмшлийн зүг сандна. Гэтэ ийм ирээ зэргүүгээр хандж бас болохгүй л дээ. Болохгүй. Би мөнхөртөнд сануулмаар байна. Бид тэр үндсэн хуулиас өмнө улсынхаа тэргүүнийг өөрөө тавьдаг байсан. Тэр үндсэн хуулиас өмнө бид өөрийнхөө төр засгаа байгуулах эрхгүй байсан. Тэр үндсэн хуулиас өмнө манай ард иргэдэд ийм эрх хэрэгчлээ байгаагүй. Одоо тэр үндсэн хуулиас өмнө өөрөө хэлсэн үгнийхээ төлөө бараг л хэрэгт орохоор тийм л байлаа. Тэр үндсэн хууль чинь үгүй мөнх эрдэнэ чөлөөтэй ярина шүү. Бүр ёстой өөрийнхөө итгэл үнэмшлийн хүрээнд ярина шүү. Би тэгээд хүлээж аваа. Ийм зүйлийг би нэгдүгээр хэлчихье гэж бодож байна. Би зариуд хэлмээр. За би яг үннийг хэлээ мөнх эрдэнэ. Энэ үндсэн хуулийг биш одоо би л их хурлын гишүүдийн 80% уншааг байна.
Энэ одоо үндсүүлээ. За юу. Энэ үндсүүлээ засгийн газрын гишүүч мэдхгүй. Энэ үндсэн хуулийг ер нь мэдж байгаа тун зөв. Ер нь хүмүүсээс очиод чи одоо энэ Монгол улс одоо энэ хүчин төгөлдөр байгаа үндсэн хуулийг уншсан уу гэхэд уншсан олдохгүй тий. Бид юм үзээгүй хараагүй гэж. Тэгээд энэ одоо болсон энэ сүүлийн 28 жилийн чинь том архив нь бий юм шүү дээ. Би их гол оролцсон чинь юм шүү дээ. Тийм учраас би өөрөө их голж оролцсон хүний хувьд тэр алдаа оноотын бүгдийг бас гадралах юм. Би одоо болтол харамсдаг юм. Тэр инх сайхныг огцруулж намын засаглалыг тогтоосон тэр мөчөөл би их харамсдаг. Инх сайхны ерөнхий сайд бол намын биш зүгээр өөрөө ерөнхий сайд байлаа. Тэгтэн одоо бид намын одоо үгэнд орсонгүйгээд огцруулсан. За эндээс яг намууд гарах ажил хийсэн юм байна. Тэгэхээр би ерөөсөө та нарыг таслах байгаа шүү дээ. Яг бол би ер нь их цөөхөн яриад байгаа шүү. Тэр Нямбатарын төрөний хэлдэг одоо Нямбатар Какрас одоо тэр сонгоо айрханд би хүчээр өөрийнхөө одоо хүнийг намынхаа хүнийг өөрийнхөө тааллын хүнийг тавьжсэн тэр туршлагыг мэдэх хүний хувьд бодвол би одоо бодож л да. Ерөөсөө энэ аргын Батүлийн туршлагчийг зүгээр юмгээд ерөнхий сайдд шилжүүлж байгаа юм байна л да тийм ээ. Ерөөсөө шууд тавьчих. Одоо гэдэг энэ өөрөөр хэлбэл улс төр ирэх юм шууд хасын нэг мөсөнд гэж байгаа юм байна л да. Өөрөөр хэлбэл энэ алдаан дээрээс бид сурах ёстой болохоос биш тийм. Харин бүр аваачид их нөгөө энэнд ямар ч хамаагүй гэмж юмгүй иргэдийнхаа эрхийг булгаад авчиж болохгүй шүү дээ. Энэ чинь хамгийн гол. Би тэгтээ хэлье. Одоо бас нэг зүйлийг хэлье. Энэ архив юм. Тэр 98 оны тэр үндсэн хуулийн нэг 7 өөрчлөлт шүү дээ. Тэрийг хийж явахдаа дараа нь үндэсний удирдагч төрүүлэх өөрчлөлт хийжсэнээ ойлгоогүй шүү дээ. Та нэг буруугаа хүлээж байна уу? Буруугаа хүлээж. Харин дараа нь үндэсний одоо намайг буруу хүлээ гэдэг чинь тэр үндэсний удирдагч дараа нь төрөөд гарчна гэдгийг бид нар тэр үед ойлгоогүй байна. Одооны үндсэн хууль шүү дээ. Би дараа нь яг боломж гарахаар яри заяа. Энд би жишээ нь арчсан намын дарга эрдэнэт нар ягаад ингэ санаа зовхгүй би ерөөс ойлгохгүй. Энэ 20 оны сонгуульд чиглэсэн гэдгийг би өөр нэг улс төрийг ирэх биш мэдэх хүний хувьд тийм ээ. Бас ч тэр зэргийн боловсрол туршлагатай хүний хувьд бол би зүгээр хэлчихээ тэрийг. За. Нэг би Батболгын төрөний эмзэглэж байгаа дээр нэг юм залруулах хаяа. Нэгдүгээр энэ ардчилсан хувьсгал гэдэг бол тэс өөр зүйл. Ардчилсан хувьсгалын үр дүнд Монгол улс анх удаа гүйцэтгэх засаглалч байна уу тухайн үед төрийн тэргүүн үс нэрлэжсэн ерөнхийлөгчийн албан тушаалтай болсон. Би үүнийг дэмждэг. Энэ маш тийм. Угаасаа урд нь угаасаа байгаагүй. Тийм учраас 1924 онд чинь дааж унтан хэмээх их ерөнхий даргыг сонгохгүй гэж зөвлөлийн дэглэм тогтоосон байхгүй юу? Албаар. За тийм. Тэгээд энэ анх удаа Монгол улс өөрийн гэсэн одоо би төрийн тэргүүн гэж хэлэхэд хаашаа гүйцэтгэх засаглалын тэргүүн анх удаа бий болсон. Энийг бодоод байна. Дараагаар нь үнэн бид анх удаа хүний эрх хэрэгжүүлээ энэ бүгдийг тунхагласан. Би үнийг маш хүндэлж авдаг. Дараагийн нэг нь бид анх удаа сонгуул хийх боломжтой болсон. Ялангуяа тухайн үед гарч ирсэн ардчилсан хүчин гэж нэрлэгддэг 4 5 тэгээд одоогийн ардчилсан нам. Өнөөдөр бид ардчилсан намтай байгаа учраас бид ядахта солих боломжтой байгаа байхгүй. Монголын ард түмэн ардчлалын төлөө бол тууштай байсан гэж би бодож байна. Яагаад тэгэхээр зэрэг өнгөрсөн бүх хугацаанд сольж ирсэн. Бүх сонголтуудыг хийж ирсэн үндэ бол. Энэ бүх юмыг бол би хэзээ ч үгүйсэхгүй. Харин бид өнөөдөр юу ярьж байгаа гэхээр зэрэг засаглалын тогтолцооны тухай асуудал ирж байна. Тэгээд засаглалын тогтолцоо маань нэгдүгээр бүх эрх мэдлийг зөвлөлүүдийн гарт нэгдүгээр татгуулсан. Тэгээд тэр нь цөөхөн олигархууд тэнд юмыг хийж болдог нэг тогтолцоо. Дараагаар нь гүйцэтгэх эрх мэдэл нэг гарт байх хэрэгтэй. Гүйцэтгэх эрх мэдэл үргэлж нэг гарт байх хэрэгтэй. Яагаад тэгэхээр хууль өөрөө нэг утгатай байх хэрэгтэй. Хуулийн тайлбар нэг утгатай байх хэрэгтэй. Хэрвээ тийм байх юм бол түүнийг хэрэгжүүлэх нь нэг байх хэрэгтэй. Хэрвээ хуулийг хоёр хүн хэрэгжүүлэх юм бол хоёр өөрөөр ойлгоно. Тийм учраас хэрэгжүүлэлт үүсэхгүй. Тийм учраас энэ манайх тийм хууль хэрэгжихгүй боломжтой болсон. Дараагийн нэг өөр зүйл түрүүчийн миний хэлсэн зүйл хариуцлага байхгүй болгоцсон. Төрийн алба гэдэг бол итгэлийн алба. Төмний итгэлийг авч гарч ирж байгаа хүмүүс. Энэ бол нэр төрийн алба. Энэ албыг хашиж байгаа хүмүүст түрүүчийн миний хэлсэн зэмлэл буруу шаах гэдэг шийтгэл байх хэрэгтэй байхгүй юу? Сэншэр. Энэгээр яадгүй гэхээр та энэгээр яг юм бол төрийн албанаас зайлуулдаг. Танд энэ алба хязгаарч дахиж авахгүй. Түүний дараагаар нь тэрийг хийдэг хамгийн одоо эцсийн одоо
censorship хийдэг юм уу? Тэр байгууллага нь impeachment, тэр нь парламент. Тэр юм байхгүй. Түүний дараа хүн харин одоо гэмт бүлт гэмүү ялтай бол тийм үү? Шүүх рүү явах хэрэгтэй байхгүй. Тэр юм байхгүй. Өөр нэг зүйл нь энэ тогтолцоо байхгүй байхгүй. Тэгээд дараа нь өөр нэг зүйл нь би үнэхээр гайхсан. Бараг Монголд шүүгчд нь хуульчнаар нь маф байсан юм биш юм уу? Тэд өөрсдөө ийм онцгой хэрэгтэй бий болгосон юм уу? Хуульчид хэний ч өмнө хариуцлага хүлээхгүй. Шүүгчд. Тийм тогтолцоо бий болгосон. За баярлалаа. Одоо ингээд нэвтрүүлэг төр завсарлаад дахиад орё. Тэгтээ танаас эхэлнэ. Баярлалаа. За баярлалаа. Би хамгийн аз жаргалтай эзэгтэй хүн. Яг л энэ аз жаргалыг би хүүхэд байхасаа л мэдэрсэн юм. Орой бүр ээж минь ажилласаа ирээд ядарснаа ч үл ажран бид хоёрт гараа гарган хоол хийж өгдөг байсан юм. Нэг удаа ээж маань урд урдийнхаасаа илүү ядарсан шинжтэй гэртээ орж ирлээ. Нэг удаач болов хоол хийхэд нь туслая гэж бодсон юм. Эхэндээ би ч овоо ээждээ тус өргөж байна даа гэж бодож байтал хоолндоо бүх давсаа хийснээр тус минь ус болон хувирсан юм. Ээж бид хоёр алдаагаа засах талаар бодож амжаачгүй байтал аав минь ажилласаа ирж чухам тэр орой юу болох болоо гэж би айж байлаа. Оройн хоол идэх цаг болж гэр бүлэрээ ширээний ард суухад ээж минь нөгөө давсан нэгдсэн лавшаага аавын өмнө авчирч тавиад жаахан амтгүй хоол хийчихлээ уучлаарай гэж хэлв. Аав маань би чинийхээ хийсэн хоол бүрт дуртай шүү дээ гэж хэлээд давс болсон хоолыг минь амталлаа. Амнаас нь хоол үг хоёрын аль нь унах болоо гэж ээж бид хоёр зүрх даран хүлээж байтал аав маань ястай гоё гэж хэлж тэр үед тэнгэр цэлмэгшгэл болов. Дараа нь би ааваасаа асуулаа. Аваа та ээжийн хийсэн хоол бүрт дуртай гэж юу? Гэхэд аав минь ээжийнх нь хувьд өнөөдөр хүнд өдөр байсан бололтой. Бас их ядарсан байна. Миний хөөрхөн охин муухай амттай хоол хүнийг өвдөгдгүй юм. Харин бодлогогүй хэлсэн үг хүнийг маш их өвдөгдөг юм да гэж надад хэлсэн юм. Аавын минь хэлсэн энэ нандин үгс одоо хүртэл миний чихэнд сонсогдож тэр л сургаалын мөрөөр би гэр бүлдээ бүхий л хайраа зориулдаг юм. Гэр бүл аз жаргалтай байхын нэг нууц нь эхнэр нөхөр бие биенээ хүндэтгэх явдал юм. Ханда баярлалаа. Лавша брэнд. Сороодол баймаар шүлний татмал. Шин загварын олон үйлдэлт бүрдэн удирлээ. Сохо хэвлэгийн их дэлгүүр. Хоолой сэрвэгнэж ханиалгах, хоолой хөндүрлэх үед та гоплит төрлийг хэрэглээрэй. Гэр ахуйн бүх төрлийн тавилга, хотын төвд 11-р хороолол салбар. Өдөр бүрийн мэрэгчлийн мэд нүүр бүхэлдэй. Мейко MC Octart Cosmetics. Брендийн үргэн BSB. Apple, Sony Xperia, Samsung-ийн ухаал үзлүүд 30% бүтээх хямдарч гар утас бэлгэлнэ. Зөвхөн BSB. Орчин үед 3 хүндмийн нэг нь хашил өвчнөд нэрвэгдсэн байна. Ийм бид фосфат агуулгаагүй хашил төрүүлдэггүй арсны эмчнэрийн итгэлийг хүлээсэн Bimax угаалгын нүд хэрэглэж байхыг зөвлөж байна. Би хамгийн аз жаргалтай эзэгтэй хүн. Учир нь миний сэтгэлээ шингээж хийсэн хоолыг хайртай гэр бүл минь өдөр бүр амтрахан зоогддог. Гэр бүл аз жаргалтай байхын нэг нууц нь эхнэр нөхөр бие биенээ хүндэтгэх явдал юм. Ханда баярлалаа. Лавша брэнд.
илэрхийлээ. Бяцхан өрийнхээ эрүүл мэндийг би Шарф брендийн агаар цэвэршүүлэгчид даатгсан. Орчин үед 3 хүндмийн нэг нь хашил өвчнөд нэрвэгдсэн байна. Ийм бид фосфат агуулгаагүй хашил төрүүлдэггүй арсны эмчнэрийн итгэлийг хүлээсэн Бимакс угаалгын үнэлэг хэрэглэж байхыг зөвлөж байна. Би хамгийн аз жаргалтай эзэгтэй хүн. Учир нь миний сэтгэлээ шингээж хийсэн хоолыг хайртай гэр бүл минь өдөр бүр амтрахан зоогддог. Гэр бүл аз жаргалтай байхын нэг нууц нь эхнэр нөхөр бие биенээ хүндэтгэх явдал юм. Ханда баярлалаа. Лавша брэнд. Candy бүрэн автомат угаалгын машин 150 мянгаар хэмдэрч хамгийн доод үнийг тогтоолоо. Брендийн нэргэн BS-Beat. Орчин үед 3 хүндмийн нэг нь хашил өвчнөд нэрвэгдсэн байна. Ийм бид фосфат агуулгаагүй хашил төрүүлдэггүй арсны эмчнэрийн итгэлийг хүлээсэн Бимакс угаалгын үнэлэг хэрэглэж байхыг зөвлөж байна. Өдөр бүрийн мэрэгжлийн мэд нүүр будалтай. Мейко MC Octart Cosmetics. Европ тавилга он ханга бүдингийн төрөлдсөн хамгийн том нарны цам салбар. Хоолой сэргэгнэж ханиалгах, хоолой хүндүрлэх үед та гопли төрлийг хэрэглээрэй. Шин загварын олон үйлдэлт бүрдэн удирлээ. Сохо тавилгын их дэлгүүр. Сайхан амьдралын амд нүүдэл гойно. За цензургүй мэтгэлцээ үргэлжилж байгаа. За Батүрл Баатрин санал ээлж байгаа. Ингээд та санал хэлдэ. Би сая завсарлагаанаар мөн Эрдэнэт хэлжээлээ л да. Манай судлаачд бол өөрхөн ингээд чин сэтгэлээс яриад байгаа. Нөгөө нийгмийн удирдлагыг их сайжруулж जैन тийм ээ. Их үр дүнтэй болгож байгаа ийм чин сэтгэлийн хүсэл байна гэж ойлгож яриад байгаа. Тэгээ би хэлжээлээ. Яг үндэ цаанч нь ус төрийн тийм сонирхол байхгүй байна. Тийм ээ. Бизнесийн хэрэгсэл болсон төрийг хэн эрхэмтэлтэй авах уу гэдэг зодтол болж байгаа. Яг цаанаа болвол. Тийм учраас судлаачдаас энийг тооцож ярих хэрэгтэй гэж би зориуд хэлээд байхгүй юу. Тэгээд яг нөгөө ерөнхийлөгчийн засаглал гэдэг би тийм учраас өөртөө ч нэх мэтгэлцмээргүй. Яг гэвэл тэртээ тэргүй өнөөдөр ирэх барьж байгаа ардын намынхан нийгэмд маш хүчтэй, маш аюултай тулалт тавьсан. Би ямар санда төрөөхөн дөнгөж авчлахын өмнө яагаад энэ намуудын удирдлагыг нэг анзаарахгүй байна те? Яагаад энэ үндсэн хуулийн энэ одоо оруулж иж байгаа нэмэлт өөрчлөлтөн дээр анализ хийхгүй байгаа. Жишээ нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулахдаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулах тухай хуулийг хэд хэдэн газар зөрчсөн байна. Жишээ нь хуулийн үзэл баримтлалыг одоо үндсэн хуулийн үзэл баримтлалыг өөрчлөхгүйгээр нэмэлт өөрчлөлт хийх хэрэгтэй байхгүй. Гэтэл нутгийн өрөө удирдах, төрийн төрийн удирдлага хоёрыг хослуулна гэснийг эвдсэн жишээ л бэл. Шүүхийг хараад бас энэ чинь шүүх их учиртай байсан. Анхан шатны шүүх гэдэг чинь шүүх засаглалын цөмөн юм байхгүй юу? Яг үндэ анх шийдвэр гардаг те гол шийдвэр гардаг. Бусдын дандаа зав талдах хяналтын шатны шүүх шүү дээ. Тийм учраас бид 90 онд үндсэн хууль 92 онд үндсэн хууль ярьж байхад яг одоо энэ ярьж байгаа шиг анхан шатны шүүхийн шүүгчээ томилчё, ерөнхий шүүгчээ томилчё гэдэг ийм яриа ярьж ирсэн байхгүй тэр үед. Тэгэхэд маш ухаалаг одоо босч хэлж ирсэн хуульчд. За тэгэх юм бол тэр анхан шатны шүүгч нь гэр бүлийн шүүх болно шүү. Тийм үү? Өөрөөр хэлбэл ерөнхий шүүгчээ дундаас тэр чинь бид нар анхан шатны шүүгчдээс өөрөөс нь ерөнхий шүүгчийг хамгаалах гэж зориуд ерөнхийлөгчөөр томилсон байна. Хоёрдугаарт ерөнхий шүүгч гэдэг бол үнэхээр төрийн онцгой статустай. Тэр онцгой статусын нотолч ерөнхийлөгч төрийн нэр өмнөөс томилдог байсан байхгүй. Тэгсэн чинь энэ үндсэн хуулийн дээр одоо анхан шатны шүүгчд сууж агаад ерөнхий шүүгчээ одоо өөрөөр хэлбэл даргаагаа томилох юм байна. Даргаагаа томилно ойлгож байна тий. За энэ бол тэр даргуул тэр шүүгчдтэй үйлчлэнэ. Тэднийхээ одоо хүсэл зоригт үйлчлэнэ.
хуульд үйлчлэхгүй. Би энийг бол одоо бүр зориуд хэлдэг. Гэхдээ би яагаад энэ намын дарга нар манай эрдэнэ даргад нар ингээд яагаад энд ингээд анхаарахгүй байгаа ингээд би давчтаад байгаа гэхээр за одоо ерөнхий сайд одоо энэ ардын намын өөрчлөлт одоо ингээд их хурлаар батлагдаа гэж үтэй л дээ. Энэ шууд төрийн захиргаа болон шүүх институт бүгдэд юу хэлэх вэ гэхээр зэрэг за ерөнхий сайд онцгой монопол хэрэгтэй болсон. Захиргааны их мэдлэгч бүгдийг авлаа шүү. Тийм үү? Бүгдийг. Хоёрдугаарт нь төсөө өрөнгөч бүгдийг авлаа шүү. Тийм биз дээ, тийм ээ. Ерөөсөө засаглалын бүх гол боловсруучдыг зөвхөн ерөнхий сайд мэддэг боллоо шүү гэдгийг хэлчихэж байгаа байхгүй нэгд. Асар хүчтэй. Одоо таны цаг дуусан. Гэхдээ та нэг ярих дутуу байгаа шууд яриа. Одоо хоёрдугаар. За тэгээд үндсэн хуулийн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн дээр байсан ерөнхийлөгчд зориулж энд хүрч болохгүй шүү гэсэн заалтыг хүртэл өөрчилсөн байгаа юм. Тэр нөгөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр ерөнхийлөгчд намаарсан бүх ард түмний эв нэгдэл шүү гэсэн заалт байсан байхгүй. Энийг болохгүй шүү өөрчилж гээд. Тэгсэн яг тэрийг өөрчилсөн байгаа юм шүү дээ. Бүр зориуд сонгож авч байгаа тэр заалт. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн цаад хийсэн зорилго нь одоо байгаа ерөнхийлөгчөөс их мэдлийн дулаагач чиглэгдсэн байхгүй. Тэгэхээр одоо бодоод үз. Ерөнхий сайд одоо бүх эрх мэдлийг тэгж ярих юм бол төсөв захиргааны эрх мэдлийн ресурсыг атгах байгаа хүнийхээ хувьд тийм ээ шүүхэгч барьчиж байна гэсэн үг. Шүүх ерөнхий сайдаас төсөв гоо шүү дээ. Шүүх ерөнхий сайдаас засаг захиргааны үйлчилгээ гоо шүү дээ. Тэгэхээр одоо энэ ерөнхий сайд чинь ийм бүр одоо яг үүндээ юу одоо зарим орны ерөнхийлөгчийн засаглалч багтахаар тийм их засаглал эрх мэдэлтэй болоод очих гэж байна сонгуульд. Одоо энэ бол сонгуульд нийлэнгээд сонгуульд төрийн алба ажилтдаг байхгүй юу. Тэгэхээр засаг захиргааны бүх эрх мэдэлтээр онцгой эрх тогтоосон ерөнхий сайд сонгуульд авч орох гэж шүү гэж би хэлээд байна шүү дээ. Тэгэхээр энэ бол ийм юмд бэлдсэн юм байгаамаа. Тийм учраас би мөнхөрт нь хоёр санал нэг болчиход байна уу юу? Үгүй санал нэг болоогүй. Би парламентын засаглалын төлөө. Гэхдээ ардын намын ярьж байгаа бол парламентын засаглал биш шүү. Ардын намын ярьж байгаа зүйл бол Монгол улсад яг Цэдэн балуун шиг намын даргын засаглал тогтоох тухай ярих гэж шүү гэж би хэлээд байна шүү дээ. Ягаад гэвэл бүх захиргааны эрх мэдлийг гартаа атгаж авах. Тийм ээ? Ийм том захиргаалтын тогтолцоог сэргээж байна л гэж би хэлж байна. Тэрнээс үүш та ерөнхийлөгчийн засаглалыг дэмжээгүй гэсэн үг үү? Ерөнхийлөгчийн засаглалыг би дэмжээгүй. Ягаад гэвэл би энийг ягаад дэмжихгүй байгаа гэхээр жишээ нь ерөнхийлөгчийн засаглал руу бас хэд хэдэн орон шилжилтүүд явсан. Киргизээс авахуулаад их төвөгтэй байдалд орсон. Парламентын засаглал руу шилжсэн. За би яг үүндээ хэлье. Өнөөдөр авторитар технологи улсаж орж байгаа улс орнуудын одоо улс төрчтэй уулзахад бол Монгол парламентын засаглалтай байсандаа их хоцсон шүү дарангуулдагтаагүй. Манайх бол шилжилтийн үедээ тийм ч арчлалын соёлтой байсан биш юм шүү дээ. Дарангуул руу халтарчул байсан. Хэрвээ ерөнхийлөгчийн засаглал байсан бол бид өдөрт ийм чөлөөтэй ийм одоо парламентын засаглал өөрөө бүр аюулгүй дутагдaltaй. Тэрийг бол би одоо бас зөндөө мэдтэй. Яг үндэ засаглалын хомсдол бий болгодог явдал тийм ээ. Намуудын засаглалыг тогтоодог. Одоо Англид хамгийн их өргөн одоо шүүмжлэгдэж байгаа асуудал. Жишээ нь одоо Брексит гэхэд тойрын намын доторх хэрэглээс болоод тийм байдалд орсон. Брексит гэдэг одоо энэ маш гамшиг боллоо шүү дээ. Гэтэл энэ консерватив намын дотоод хэрэглээс болчихсон. Энэ бол. Тэгээ үндэстэн маш хүнд байдалд орсон. Тэгэхээр ийм юм бол байгаа. Гэхдээ бидэнд биш тийг муу сонголтуудаас арай гайгүй сонгооч л гэж байна. Арай гайгүй нь юу вэ? Парламентын засаглал. Гэхдээ би ардын намын хэлж байгаа парламентын засаглал биш гэдгийг хэлье. За, Нямбатар гişүү хариулах уу? Батулбаатар шүү дээ. Ер нь бол энэ засаглал чинь хамгийн төгс болоод байна л гэдэг л зүйл ярьж штэ. Тэгэхээр би сүргүүлээд нэг л юм хэлмээр байна. Тэгвэл яагаад бид нар ядуу байгаад байгаа юм бэ? Өөрөөр хэлбэл бид нар энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн эцсийн зорилго нь хаана очих гэж байгаа? Хөгжил дэвшлийн л асуудал ярьж байгаа. Хөгжихийн тулд улс орны эдийн засаг хурдан өсөж тэлэх ёстой. Иргэдэд нэг хүнд ногддог дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ өсөх ёстой. Утаа унараас энэ бүхнээсээ салах ёстой шүү дээ. Тэгэхээр ингийн тулд бид нар сонгодог парламентын засаглал руугаа илүү алхъя. Гэхдээ сонгодог парламентын засаглалын зарим элементүүдийг одоо энд манай энэ үндсэн хуулийн өөрчлөлтөнд байхгүй байгаа шүү дээ. Сонгодог парламентын засаглалд ард түмнээсээ урган гардаг хоёр засаглалын тухай огт байдгүй. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгчвөл парламентаас давхар сонгогддог төрч ёсны бэлэг тэмдэг эв нэгдлийн илэрхийлэл гэсэн энэ агуулгаараа байдаг. Германд ерөнхийлөгчөө мэддэг хүн иргэд маш цөөхөн. Яагаад гэвэл ерөнхийлөгчийн дүр төрх хэдий сая ажиглагдсан байгвал
Сая Германд нөгөө засаглалын хямрал болоод ерөнхийлөгч нь намуудыг дуудаж хурдан яаралтай засгийн газраа байгуул гэдэг ийм үед ерөнхийлөгчөд таньдаг ийм засаглалыг яг сонгодог парламентын засаглал гэж үзэж байгаа. Тэгээд ерөнхийлөгчийн засаглал парламентын засаглалын талаар бол одоо бид нар ардын намынх нэг ингээд зохиогоод шинэ тийм кейс бий болгох гээд байгаа зүйл биш. Зүгээр ердийн сурах хүчгээр ороод Википедиа дээр ороод ерөнхийлөгчийн засаглал юу вэ гэдгийг харахаар парламентод олонхийг бүрдүүлсэн намын дарга нь ерөнхий сайд болдог, кабинетаа бүрдүүлдэг, шаардлагатай гэж үзвэл өөртөө итгэл үзүүлэх хэсэг асуудлаар парламенттай ханддаг, бүр шаардлагатай гэж үзвэл парламентаа тараадаг тэр эрх мэдэл нь ерөнхийлөгчөд хадгалагддаг засаглалыг л парламентын засаглал гэж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ засаглал болж гэнэ бүтэж гэнэ гэдээ байдаг цаана болохгүй бүтэхгүй юм олон байгаа учраас хөгжсөн улс орнуудын жишг загвараар хөгжөөл гэдэг нэг зүйлийг ярьж байгаа. Шүүх засаглалтай 100% санал нэг байгаа. Өнөөдөр шүүгчид хэмжээлшгүй эрх мэдлийг эдэлж байгаа. Бүх насаараа томилогдож байгаа. Нэг ч хуулийн хариуцлага хүлээхгүй байгаа гэдгийг бүгд хүн болгон мэдж байгаа. А өнөөдрийн бий болгоцсон шүүхийн захиргааны бүтцүүл Итали маягийн загвар буюу нэлээд муу тэр загвараар явж байгаа. Тэрийг өөрчлөе гэж байгаа. Өнгөрсөн жилүүдэд ерөнхийлөгч шүүгчээр томилогдсон хүнийг Батуул дарга мэдээд одоо элбэгдөрж ерөнхийлөгч үед маш олон хүнийг шүүхийн ерөнхий зөвлөлөөс явуулахад ерөнхийлөгч ямар ч шалтгаангүйгээр 4-р 5-р байранд орсон хүнийг л томилоод байгаа. Одоо энд ямар өөрчлөлт орж ирж байгааг нь яагаад ерөнхийлөгч томилгоос татгалцснаа тайлбар хийх ёстойг энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр оруулж ирж байгаа. Тэгэхээр илүү шудраг болгоё л гэсэн санаа. Тэгээд дээр нь нэмээд хэлэхэд нутгийн өөрөө өдөрж хосны байгууллага яг хэвээрээ байгаа. Өөрөөр хэлбэл орон нутгийнхаа төсвийг батлна, хяналт тавина, бусад хууль тогтоомжоор олгогдсон эрхүүдээ эдлэн. За баярлалаа. Би зүгээр та гурвын маргаанаас ингэж бодлоо. Энэ асуултыг тавих цаг болсон юм шиг байна. Парламентын засаглалгээд та хоёр хоёулаа парламентын засаглал дэмжиж байгаач хоорондоо маргаад тэндээс хүн ерөнхийлөгчөөр ингээд санал нийлдэж байгаа юм шиг. Тэгэхээр хууль тогтоох эрх мэдэл гүйцэтгэх засаглал хоёрыг салгах цаг болсон юм шиг байна. Мөн үү? Энэ хоёрыг салгахын тулд яах ёстой юм бэ? За Монгол улсын 3 дахь ерөнхийлөгчөөр ажиллаж байсан Намбарын инх хоёр гэдэг хүн үндсэн хуульд санаачилсан бариа явж байна. Тэр хүн юу гэж ярьж байгаа нэхэр Монгол ерөнхийлөгчийн засаглал тогтооё. Гэхдээ парламент нь хяны ерөнхийлөгч нь гүйцэтгэх засаглалаа өөрөө тэргүүлэг. Өөрөө томилог гэж байгаа юм. За энэ бол зөвхөн нэг хувилбар шүү. Тэгэхээр энэ хоёр эрх мэдлийг салгахын тулд яах ёстой вэ гэдэг асуултаас эхлэдэг хөө. За хэн хариулах вэ? За мөн хэрдэн. Та эхлэх үү? Гэхдээ би Нямбатар надаас асуулт асуусан. Нямбатар нэг юм руу буруу явуулаад бүр зориуд ингэж байгаа байхгүй. Энэ эдийн засаг одоо их муудаж ядуурч байгаа нь үндсэн хуулийн буруу гэдэг юус болж байгаа. Гэтэл яг үннийг хэлэхэд би хэлээд байна шүү дээ. Гэхдээ улс төрчид төр коррупц давтснаас болж, төр авилгалд давтснаас болж л ийм юм болсон. Төр энэ эдийн засагт оролцдог болсноос хойш л ийм юм болсон. Уулуурхаан баялагийг хоорондоо хувааж авах тэмцэл олигархуудын өрнүүлсэн тэмцлээс л ийм болсон. Энд үндсэн хууль ерөөсөө хамаагүй шүү дээ. Засаглалыг тогтворгүй болгосон гэж үндсэн хууль тогтворгүй болгоогүй. Засаглалыг намууд л тогтворгүй болгосон. Тэгэхээр энэ улс төрчид өөрийнхөө би дахиад хэлье. Энэ нэг би түрүү хэлээд байна шүү дээ. Энэ яг үннийг хэлэхэд байна шүү дээ. Хэн эрх мэдэл дээр онцгой хяналт тогтох вэ гэдэг л зодон болоод байна. Нарийн да. Тэрнээс биш яг үнэндээ одоо би бүр баталгаатай хэлье зөө юу. Одоо ерөнхийлөгчийн засаглал тогтдогч вэ? Ерөнхий сайдад эрх мэдэл би ёстой ардын намын энэ ерөнхий сайдын эрх мэдлийн захиргаалт иргэд тогтолцоо бий болох юм бол манай эдийн засаг бол илгэр хэвтэй шүү. Би тэрийг бол бүр зүгээр үзмэрч гэлээ. Бүр дордвол, бүр сүйдэл. Яагаад өгөхтэй вэ шүү дээ? Энэ чөлөөт эдийн засгийг байхгүй болох гэдэг шүү дээ. Тэгэхээр танихаар бол одоо яг өнөөдрөгшгөө ингэ байж ирсэн зөв юм уу? Би нэг юм 2-3 асуудал тавиад байгаа. Би надад цаг байвал хариулчих чадахгүй. Дуусаагүй. Уг нь би чи хамгийн бага яриад байгаа л да. Гэхдээ нэгдүгээрт өнөөдөр үндсэн хуулийг өөрчлөхөөгийн байгаагийн цаана асар их бизнесийн том хэрэгсэл болсон төрийн эрх мэдлийг булаацалдах зодоо явж байгаа юм аа. Тэрнээс нийгмийн удирдлагыг сайжруулах гэж мөнх эрдэнэ шиг бодож байгаа байхгүй шүү. За би энийг бол нэгдүгээрт бүр анхааруул. Яг ийм юм болж байгаа шүү. Хэн бизнесийн эрх мэдлийг хянах уу гэдэг юм л болох гэж. Хоёрдугаарт нь үндсэн хуулийг түрүү өөрөө чинь асуулж байсан бидний хинэн хариулаагүй. Өнөөдөр олон улсын байдал бол дэлхийн 2 дугаар дайны өмнөгчөх байдал руу шилжсэн.
дэлхийн тоглоомын дүрм нь одоо хүчтэй хүчгүйгээ ялна гэдэг тоглоомын дүрм рүү шилжчихсэн. Бас нэг зарчим байлаа шүү дээ гүйтэн дайны чинь дараа тийм ээ одоо тэр бол байхгүй болсон. Нэг ялангуяа Трамп гарч ирээд бол ерөөсөө одоо зүгээр хамгийн түрүү Америк гэдэг шиг бүх орн хамгийн түрүү өөрийгөө бодно гэдгийг тогтолцоор шаардлагагүй орцсон. Сүүлийн үед одоо шин манад гадны хөрөнгө оруулагчдын эсрэг одоо 2 дугаар дан өрнөж байна. 2 дугаар дан. Энэ их хачин болж байна. Дэлхийд дахин бүр гадны хөрөнгө оруулагчийг ирээчээ гэж ганц хөөж байгаа орн байгаа манаг байгаа юм. За яг тэрийг одоо би гүнзгийрүүлж ярьгаа болъё. Тэгэхээр зэрэг ийм үед өнөөдөр яаж ийм нөхөр нэг ялангуяа одоо үндсэн хуулийг шинээр нэмж өөрчлөх юм бол энэ гадны захиалгатай өөрчлөлт болно шүү. Бид 24 оны үндсэн хуулийг комментарны захиалгаар хийсэн үндсэн хуультай шүү. Яг ийм юм болох гэж шүү. За баярлалаа. За миний түрүүний асуулт. Хууль тогтоох, эрх мэдэл, гүйцэтгэх засаглал хоёрыг салгах шаардлагатай юу? Үүнийг хэрвээ салгасны ач холбогдол нь юу юм бэ? За. Тэгэхээр одоо юуны төрөнд ерөнхийлөгчийн гэж нэрлээд байгаа засаглал ямар засаглал юм бэ? Парламентын гэдэг засаглал ямар засаглал юм бэ гэдгийг бид маш сайн ойлгох хэрэгтэй. Парламентын засаглал гэдэг бол хуучин одоо бидний байсан 90-ад оноос өмнө байсан дэглэм бол пролетарын диктатур гэдэг засаглал байсан. Парламентын гэдэг одоогийн засаглал бол ард түмний диктатур гэдэг засаглал. Энэ юу гэж нэрлэдэг вэ гэхээр зэрэг ард түмний эзэн эрх юм уу, ард түмний бүрэн эрх гэдэг үндслэлээр бий болгодог систем юм. Тийм учраас бүх эрх мэдлийг парламент барих ёстой. Яагаад тийм болсон бэ гэхээр зэрэг 1688 онд Англид хувьсгал болоод хаан 2 дугаар Джеймсигээ цаазлаад тэгээд хувьсгал бол төгсөөгүй хувьсгал болсон. Парламент нь зөвхөн засгийн парламентын дэмжлэгтэйгээр татвар хураах, парламентын дэмжлэгтэйгээр бодлого гаргах, парламентын дэмжлэгтэйгээр одоо тэр үед бас ерөнхий сайдын албан тушаал байгаагүй. Парламентын дэмжлэгтэйгээр парламент шийдвэр гаргаж иж одоо бүх юм хэрэгжүүлдэг систем бий болсон. Яг тэгэхээр тэнд хаан байгаад байсан учраас. Тийм учраас парламент зөвхөн эрх мэдлийг авсан байхгүй. Тэгээ тийм учраас энийг тэд нэр угаасаа парламентын засаглал гэж хэний эсрэг гэхлээр зэрэг хааны эсрэг тийм засаглал гэж нэрлсэн байхгүй. Түүний дараагаар одоо нэг 100 жилийн дараа бас нэг хувьсгал болсон. Тэр нь Английн колониуд салж өөрөө одоо тусдаа болсон. Тэнд хаан байхгүйсэн. Тэгээд тэнд юу болсон гэхлээр зэрэг тэнд жинхэнэ бүгд найрамдах улсыг байгуулсан. Бүгд найрамдах засаг. Энэ ерөнхийлөгчийн гэж бидний нэрлэдэг засаг бол жинхэнэ бүгд найрамдах засаг юм. Энэ бол бүгдийн сайн сайхны төлөө common weal гэж юм л да. Commonwealth гэж нэрлэдэг. Эсвэл public good гэж ярьдаг. Энэ юмны төлөө байгуулсан засаг. Энэ засаглалын гол асуудал юу гэхээр зэрэг нийгэмд нэг хэсэг бүлэг юм уу, нэг фракц юм уу, энэ юм засаглахгүй байх, нийгмийн нийт эрх ашигын төлөө төр үйлчлэх энэ тогтолцоог яаж бий болгох вэ гэдэг онолдоор бий болсон тогтолцоо. Энийг бий болгох онолыг нь бий болгосон хүмүүс нь Томас Гоббсоос эхлээд Шарл Ю Монтескью хүртэл. Тэгээд эднэрийн яасан гаргасан зарчим бол эрх мэдлүүдийг салгах ёстой. Тэгэхгүй бол парламент бүх эрх мэдлийг авах юм бол хамгийн бүгд найрамдах улсын хамгийн том эрх мэдэл бол хууль тогтоох эрх мэдэл. Тэгэх юм бол хэрвээ парламент ийм байх юм бол парламент хуулиа тогтоогоод парламент өөрөө хэрэгжүүлээд парламент өөрөө шүүгээд явах юм бол нэг этгээдийн тэр нь нэг хүнийх байж болно, нэг хэсэг бүлэг цөөхих байж болно, эсвэл нэг их олонхих байж болно. Олонх гэдэг нь өөрөөр 50-с илүү хувь. Энийг ардчил гэж нэрлэдэг. Ийм юм байх юм бол нэг өдөр тэд нэр хүмүүсийн өмчийн эрхийг хураагаад авч болно. Америкийн одоо тэр хуулийг баталж ирсэн хүмүүс яг энэ юмыг ярьж байсан. За хэрвээ энийг таслахын тулд бид ялангуяа энэ хууль тогтоох эрх мэд өөрчлөө. Энэ хоёр хүмүүс 2-3 удаа ярьсан шүү дээ. Та бол хамгийн ярьж байгаа шүү. Тийм учраас тэрийг хазаарлахын тулд бий болсон тогтолцоо нь энэ ерөнхийлөгчийн тогтолцоо. Ингээ яг өндөө улс төрийн шинжилгээ ухааны муу судлаачдын өрөөнд ерөнхийлөгчийн засаглал, парламентын засаглал гэд ингээд ангилдаг юм аа. Үндэ энэ бол судлаач шинжилгээ улс төрийн шинжилгээ ухааны өрөөнд болохоор гэтэл яг үнэндээ засаглал гэдэг бол шүү дээ. Улс орны өөрийнхөө түүхээс урган гарсан байдаг байхгүй юу? Жишээ нь Англи бол парламентын гэж яриад байгаа. Англич яг үнэндээ язгууртнууд хаан ард түмэн гурав эрх мэдлээ хуваасан юм шүү дээ. Яг тийм. Ердөө. Яг тийм. Язгууртан лордын тангим. Хаан ард түмэн гурав эрх мэдлээ хуваасан байхгүй.
Америкийн ерөнхийлөгчийн засаглал гэдэг. Америкч нь 51 улс нийлж улс болохгүй юу? Муж улсууд. Тэгэхээр 51 улсыг нэгтгэх, тэгээ 51 улсыг нэгтгэх ерөнхийлөгч одоо нэг төв удирдлах хэрэгтэй. Яг бол тэр чинь бие даасан муж улсууд байсан. Ингээд дандаа өөрийнхөө түүхээс гарсан гаралтай юм байхгүй дээ чинь. Тэгэхээр бид нар ингээд нөгөө судлаачдын схем яриад байна. Тэгж чад бид алдчих гээд байна. Зөв нь бол өөрийнхөө одоо түүхийн энэ уламжлал бид нар түүхийн ямар уламжлалтай байсан би тэрийг нэг хэлчихье гэж бодож байна. Одоо энийг дандаа тэр болгоо хэлээд байхад хэцүү. Бид дэлхийн 2 их хөрсийн дунд. Дэлхийн их гүрэн. Зүгээр хит их гүрэн. Асар том 2 хүчрэг их гүрэн. За бид нар заримдаа би бас одоо хятадын одоо төлөөлөгч нөхдүүд ч юм уу одоо Оросод алинд нь хэлдэг л дээ. Энэ 2 их хөрсийн хооронд энэ Монгол дээр нөлөөгөө тогтоох их урт хугацааны зодон болсон. Тийм үү? Энээс бид аюу их хаширсан юм аа. Тэрнээсгүй зүгээр л нэг тэгэл нэг өвчтэй юм шиг л тийм ээ эргэлзээ шижиглээд байгаа юм биш. Түүх навчид бидний бүр хашраацсан байхгүй. Тэгээ бид 92 онд энэ үндсэн хуулиа хийхдээ за ийм түүхтэй билээ бид нэр. Тийм биз дээ тийм ээ. Энэ түүхээс хэдүүлээ тэр одоо барих энэ бодлого тогтооё. Ямар ч байсан бид нарт айл болох одоо тийм ээ нөлөөгөө тогтоох харьцаа айл болох одоо хориг цээртэй байх боломжийг сонгоё л гэсэн юм шүү дээ. За баярлалаа. Одоо Нямбатар гişүү. Одоо ингээд яг та гурав зэрэг яг эргэтэнцүү боллоо. Одоо Нямбатар гişүү ярих хэрэгтэй. Энэ айгуу том төөрөглөд байхгүй. Би энийг хэлмээр юм. Нямбатар гişүү ярих хэрэгтэй. Та дараа нь заяа. За яг хөө тэгээд ер нь бол ерөнхийлөгчийн засаглалын үндсэн шин чанарын талаар сая хэлж байна. Ихэвчлэн ерөөсөө ерөнхийлөгчийн засаглал ямар улс орнуудад байгаа вөхөр муж улсуудтай улсад гадаад бодлогын асуудал, муж улсуудын хооронд дамсан татварын асуудал, үндэсний аюулгүй байдалтай холбоотой гол үндсэн бодлого дээр холбооны улсын засгийн газар фокуслж ажилладаг. Бусад муж улсууд нь төрийн дотоод шигүүргүүдэд бүхэлдээ өөрсдөө хэрэгжүүлдэг энэ тогтолцоотой улс орнуудад ерөнхийлөгчийн засаглал байдаг. Манайд бол муж улсын одоо тийм төрийн байгууламжийн хэлбэр байхгүй нэгдмэл улс. За хоёрдугаарт юу гэдгийг бол шилжилт хийж байгаа улс орнууд төр шилжилтийн үед ерөнхийлөгч гэдэг институцийг гаргаж ирж байгаад тэр нөгөө нийгмийн гэрээ гинүү үндсэн хууль гинүү тэрийгэ бичлэхийн тулд шилжилтийн үеийн улс орнуудад ерөнхийлөгчийн засаглал ноёрхдог. За таны асуусан асуултан дээр бол энэ хоёр засаглалыг салгуул яасан юм бэ гэд судлаач Томас Гоббс, Шарль Монтеске нарын засаглал хуваах хуулиудын амин сүнс тэр үзэл сургаалаас ярьж байна. Энийний дараа эдгээр үзэл сургаал Руссо, Жан-Жак Руссо эдгэрийн гаргаж ирсэн энэ үзэл сургаал за магадгүй бүр Томас Жефферсон нарын энэ засаглалыг хуваарлах энэ тогтолцоо он сургаалын араас залгаж модернизаци онол гэдэг зүйл гарч ирсэн. Одоо гол төлөөлөгчд нь Макс Вебер, Спенсер нарын төлөөлөгчд засаглал бол өөрөө орчин цаг үед улс орны өөрийнх нь онцлогт нийцсэн хэлбрээр байгуулагддаг. Бүх зүйлийг улс орнуудад нэг юм шугамн дээр засаглалыг ингэж тулган хүлээлгэх нь тухайн улс орны үндэстний онцлог, газар зүйн байршил, геополитиктэй зохицохгүй гэдэг. Би эцэст нэг л зүйл хэлье. Батуул дарга та сүүлийн 28 жил энэ улс төрд яг идэвхтэй тасралтгүй явлаа. Энэ утгаараа яагаад тань тодорхой санал алга зөвхөн энэ улс төрчид авилгачид учраас улс хөгжихгүй энийг л зэгцэлжүүлгүүд. Тэгвэл та энэ идэвхтэй байх цаг хугацаанд яагаад энийг улс төрийн ийм одоо коррупцийн тогтолцоог цэвэрлэх талаар юм хийгээгүй юм бэ? Бид юу хүсэж байгааг бол хин нэг хүнийг баялагын эзэд болохыг хүсэхгүй байна. Энэ бол бүх нийтийн баялаг байх хэвээр. Баялагыг тэгш хуваарлалт байх хэвээр. Магадгүй энийг ярьж байгаад Марксыг ярьж байгаа ч байж магадгүй. Марксийн өөрийнх нь үндсэн концепц нь баялагын тэгш хуваарлалт байсан. Одоо улс төрийн намууд эдний намч тэр, манай намч тэр, энх хоёр даргын намч тэр сонгуульд орохдоо бүгд марксизм ярьдаг. Нийгмийн баялагыг ард түмэнд нь тэгш хуваарлая. Тэгвэл өнөөдөр энэ үндсэн хуулийн өөрчлөлтүүд хөгжлийг л эрэлхийлж байгаа. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтөө мань хүний хэлж байгаа шиг хулгайгаар батлах байгаа зүйл байхгүй шүү дээ. Ард түмэн бүх хүнээр санал авч иж зөвшөөрүүл явна. Зөвшөөрөхгүй л энэ өнөөдрийн тогтолцоо хэвээр хадгалагдав. За баярлалаа. Батуул Батарт асуулт тавилаа тийм үү? Би энд нэг хоёр юм асуулт тавилаа. Энд хоёр өөр юм байна. Нэгдүгээрт тэр одоо парламентын засаглалтай байвал
бид одоо 76 толгойндоо тусгаар тогтнолоо нуучж байгаамаа. Ерөнхийлөгчийн засаглалтай байвал тэр нэг хүний чинь энэ хоёр одоо хөрш одоо нэг хүнийг дарамтлахад амархан тэгээд одоо тусгаар тогтнолын минь алдчихна ингэж ярьж. Тэгэхээр зэрэг яг эсэргээрээ. Яагаад эсэргээрээ гэхээр зэрэг нэгдүгürt та бүхэн ийм имийг санаж байгаа баг. Улсын хурал нэг 29-р тогтоол гэж гаргасан. Тэгээд тэрийг 3 сарын дараач 2 сарын дараач өөрчилсөн. Дахиад одоо тэрийгээ дахиад хийх гэж. Тэгэхээр парламентын засаглалыг чинь намаар нь дамжуулаад яг тэгэхээр намын даргад юм уу эсвэл ерөнхий сайд ч байж болно тэр нь улсын их хурлын даргач байж болно тэр нь өнөөдөр бол маань улсын их хурл даргас гэж ахшгүй нэг хүнд бүх эрх мэдэл ирчдэг учраас түүнийг дарамтлах шиг амархан юм ерөөсөй байхгүй. Нөгөөх нь буцаад намын дарга учраас намын гишүүдэд дарамтлцдаг. Улсын их хурлын дарга юм уу эсвэл улсын их хурлаа ерөнхий сайд надгаж байгаа учраас тэрийгэ дарамтлцдаг, гүйцэтгэлждэг, бүх шийдвэрийг нэг юмар явуулдаг. Ийм учраас Монголд ерөнхийлөгч болохгүйгээр Монгол ардын хувьсгалт намаар дамжуулж зөвлөлт Монголыг дарамтлах гэж энэ намын тогтолцоог бий болсон байхгүй юу? Яг тэр олон улсын харилцаагаар болохоор зэрэг болохгүй байсан байхгүй юу? Би энийг маш сайн мэднэ энэ түүхийг. Тийм учраас энэ бол нэг өөр нэг за ерөнхийлөгчийн засаглалд яадаг юм бэ гэдэг. Та бүхэн одоо санаж байгаа бах. Woodrow Wilson гэж хүн 14 онд 14 зүйл гэдэг юм гаргаж тавьсан. Тэгээд дайны дараа тэр хүн үндэснүүдийн холбоо League of the Nations гэдэг байгууллага байгуулсан. Тэгээд буцаж очоод түүнийгээ батлуулах гэсэн. Яагаад тэгэхээр зэрэг Америкийн ерөнхийлөгчийн засаглалд ерөнхийлөгч ганцаараа гадаад бодлогыг тодорхойлох хэрэг байхгүй. Тэр зөвхөн хэлэлцээр хийж болно. Гэхдээ тэр хэлэлцээрийг Сенат батлах хэрэгтэй байхгүй. Сенат батлахгүй бол тэр хүчин төгөлдөр биш. Тэгээд Woodrow Wilson буцаад очисон чинь яасан гэхээр Сенат нь батлаагүй. Тэгээ шийдэгдэг. Энд яадгүй гэхээр зэрэг өнөөдөр Сенат нь парламент нь харин хамгаалах хэрэгсэл болдог. Нэг хүн эрх мэдэл өнөөдөр чинь Трампын асуудал ч тийм шүү дээ. Трамп магадгүй тийм байсан Оростой хувилцсан байж магадгүй. Нөгөө талд нь парламент хэрвээ манайх шиг байсан бол манайд өнөөдөр бид харж байгаа үстэй 60 тэрбум гэдэг асуудал гарч ирээд улсын их хурлын дарга нь намын дарга бүгдийг атгах байгаа. Эсвэл ерөнхий сайд нь ч юм уу бүгдийг атгах байгаа учраас хязгаарч шийдэгдэхгүй. Гэтэл салгацсан байгаа учраас үүнийг тавьж болдог. Тийм учраас энэ бол яг эсэргээрээ. Өөр нэг зүйл нь энэний сул тал нь олон толгойтой байх юм бол юу болдгоо гэхээр зэрэг та гадагт хэлэлцээр хийх юм бол таныг олон толгойгоор чинь ашиглаж болдог. Ингээ хуваагддаг. Манад энэ үйл явдал ер нь тодорхой хэмжээгээр ажиглагдаж байгаа шиг байна. Энэ хуваагдал бий болох юм бол улс орн чинь өөрөө хуваагддаг. Намаа дагаад орон нутгийн хувьд чинь би сая болвол жишээ нь Хятадын гадаад хэргийн сайд Монголд айлчилсан баруун 5 аймгийн удирдлагатай уулзсан тэр түүхтэй асуудал дараагийн нэг юм за цаг дууссан уучлаарай цаг дууслаа за Батүл Батар Нямбат руу асуулт хариулах хэрэгтэй Нямбат гишүүний асуултанд за одоо таны цаг үе өстө дууссан тий Тэгэхээр яг үндэ төр коррупцад автаж эхэлж байгаа төр өөрөө бизнесийн машин болж энэ нь улмаар одоо олигархын засаглал гэдгийг шүү. Бид өнөөдөр бас энэ төр засгаа арчилсан гэж эндүүрээд байгаа шүү. Яг ч өмнө хэлэхэд арчилсан биш. Олигархын цөөхөн засаглалт тогтсон. Олигарх гэхээр манайхны баян хүн гэж ойлгодог. Тийм биш. Олигарх гэдэг чинь төрийн хэлбэр байхгүй юу? Бизнес эрхэлдэг, төрөөр бизнес эрхэлдэг цөөхөн засаглал гэсэн үг. Олигарх гэдэг бол. Тэгэхээр тэр бол тогтцсон. Арчилсан биш, олигархын засаглал. Тий. Одоо энэ тухай би бол зөндөө ярьсан. Тийм учраас би аргаа бараад ер нь энэ үндсэн хуулиа өөрчилчихгүй байх их санаатай байдгүйсэн аргаа хараад ардын хурал гэдэг танхимтай болёо. Өөрөөр хэлбэл цөөнхийн засаглалыг бид одоо ард түмэн рүү шилжүүлэх ёстой. Олигархын хяналтгүй эрх мэдлийг ард түмэн рүү шилжүүлэх ёстой. Бид улсын бахарл ардын хурал гэж хоёр танхимтай байв. Үед бид намуудтай хариуцлага тооцож чаддаг гэсэн улсын хурлын парламентын гишүүдтэй хариуцлага тооцож чаддаг гэсэн. Тийм учраас энийг аргагүй ихэнд би сөхөд тавьж ирсэн. Тэгээ би нэг мөнх баясгаланд хэлчихсэн. Би одоо тэр үед үндсэн хууль өөрчлөё гэдэг үг яриарсанд одоо их харамсдаг гэж тийм ээ. Яг тэгвэл явсаар байгаа зүгээр л нийгмийн удирдлагыг сайн болгох биш эрх мэдлийн төлөө зодон, бизнесийн төлөө зодон болж байна гэдгийг би одоо зориуд хэлхийг хүсэж байна. Тийм учраас за мэдээж хэрэг тэгээд авилгалтай тэмцэх бусад олон ажлуудыг бол санаачилж хийж ирсэн. Яг бол энэ нь бол улс орныг сүйтлэнэ гэж одоо мэдчихсэн учраас
энэ чиглэлээр их санаа зовж ирсэн. Харин тэр ерөнхийлөгчийн засаглал дээр ингэсэн шүү. Би энэ одоо төрд нэлээд олон одоо зүтгэж явсны үед би одоо тэр болгоныг хэлж чадахгүй. Мөхөрт нь уучлаарай. Яста залбирчээс хэдүү үед парламентаар хэлцснэ гэж хэлээд гадны маш том шахалтуудыг гадны ерөнхийлөгч нарын том шахалтуудыг давж гарч ирсэн шүү. Манай ерөнхийлөгч ерөнхий сайд баяр. Бид парламентаар хэлцдэг юм аа. Яг наадах чинь яг тэгвэл цаа тал нь тавьсан санал нь бол өндөө Монгол эрх хэсэгтний зүйл байсан. Тэгээд цаатуул нь бол ойлгохтой юу гэж ойлгодог вэхээр энэ ерөөсөө шууд шийддэг хүн гэж ойлгодог. Ерөнхийлөгчээр өөрөөр ойлгоод идэг. Эсвэл мундаг ерөнхий сайд гэдээ ойлгочдөг. Тэгээд шууд шахдаг байсан. Одоо али гэрээ хэлцээрээ одоо ингэж тгий гэж тийм. Тийм ч учраас бид нар мэдэн шүү дээ. Яг үндэ ерөнхий сайд нь хяналтгүй болсон 2000-аас 2004 оны үед одоо үндэсний удирдагч инквайр болох үед бид оюут толгойтой гэрээ хийсэн юм шүү дээ. Инквайр хийсэн юм шүү дээ. Бонд гаргажсэн санаж хийсэн гэрээ бол инквайри хийсэн гэрээ шүү. Тэр чинь ерөнхий сайд бүх юмыг атгаж байсан үеийн учраас Миний асуултыг хариулсангүй сая. Батуул дарга би ингэж асуусан шүү дээ. За танд өөр санаа байна уу? Тэгээд та энэ коррупцийг арилгахын төлөө энэ 28 жилийн хугацаанд яг юу хийвэ? Тэгээ та бас сая нэг сонь санал хэлж байна. Ардын хуралтай болъё гэд. Дэлхийн төр тулсуудад ардын хурлын тэр депутатын тогтолцоо бол одоо манай хойд солонгост ганцхан байгаа. Загвар. Та энийг бол өөрөө одоо судлаач хүн бараг хэлэх баг. За тэгээд та яг энэ тогтолцоог хэвээр нь хадгалъя. Тэгээд дээр нь хойд солонгос маягийн тэр ийм одоо тогтолцоо оруулж иргэвэл мөнх ойсгалан сэтгүүлчүүд хамгийн түрүүнд алга болно. Ягаад гэвэл энэ арчилсан бус тэглэм дуурдаг сэтгүүлч хамгийн түрүүнд алга болно. Тэгээ та яагаад хойд солонгосын завгарыг оруулж ирээ. Тэгээд дээр нь коррупцтай яг энэ хооронд юу хийсэн бэ л гэж би асуултаа тодтогч л асууж. За Батуулбаатар хариулж. Ястаа гоё яг асуулт би зөв хэлсэн гэж байна. Хариулж. Батуулбай бол энд хоёр танхимтай парламент байгуулах тухай асуудал ярьж ардын хурал гэсэн. Яг тэр ардын хурал гэж нэрлэх нь хамаагүй шүү дээ. Манай ардын хурал та өмнөөс нь тодтол хийж болох шүү дээ. Дэг зөрчөөд байгаа энэ хүнийг одоо яах вэ? Би тэр хэлсэн. Би төрийн эрх барих энэ тогтолцоог тогтоох асуудлыг бол түүхээсээ бас их хэрж хайдаг. Тэрнээсгүй зүгээр нэг ном барьж ярихгүй шүү дээ. Их сонирхолтой зүйл байсан юм байна лээ. Тэрний үхээр анх бол бас ийм хоёр танхимтай ардын хурал, баг хурал гэдэг тогтолцоотой байсан юм байна. Улсын баг хурал, доод хурал, улсын дээд хурал хамгийн анх байгуулсан. Тэгээд тэгээд ийм хоёр танхимтай парламенттай үед нэг удаа аварч ирсэн бүр Монгол улсыг. Яаж аварсан гэж дээд хурал нь Монгол улсын тусгаар тогтнолыг үгүйсгэсэн тогтоол гаргачихгүй юу. Тэгсэн доод хуралд нь нөгөө доод хурлынхан бослог гаргаад тэгээд тусгаар тогтнол авч гарсан байхгүй юу. Түүх нь ийм юм шүү дээ. Тийм шүү дээ. Дээд хурлыг худалдаад авчихсан. Дараа нь энэ түүхээ болоод бүр тэр комментарнаас байгуулсан тэр үндсэн хууль баталж байхдаа хүртэл зориуд авчихдээ баг хурал, улсын хурал гэж байгуулад өөрөөр хэлбэл намын нэг хэмжээгүй эрх мэдэл тогтчихно гэж тэр үедээ бодсон юм байна лээ. Тэрийг нөгөө ард түмний шууд засаглалаар хяная гэд ингээд ахаад хурал байгуулж ирсэн. За тэр бол харин өөр юм. Үгүй үлээч би бат. Тэр бол. За харамсалтай нь бол энэний ажил чадаагүй. Яг доктор нэг том аюултай алдаа нь юу байсан гэхээр ерөнхий сайдд онцгой эрх мэдэл гэсэн. Бүх захиргааны эрх мэдлийг шилжүүлсэн. Тэгэхээр одоо тэгтээ би ингээд байгаа. Би тэр ардын хурал чи өөрөө нэг солонгостой зөвлөж ярих юм чи одоо бас арайч бас болохгүй юм гэж одоо ингээд улаан цайм гүжирдэж солонгос чөлөө чөлөөт сонгуул олдохгүй маа. Солонгост чөлөө сонгуул байхгүй, олон ном байхгүй. Тийм сонгуул болдоггүй. Харин та тэгээд нэршлийн. Тэгэхээр та нар зөвлөлүүдийн хуралтай андуураад байна. Бидний ярьж байгаа ардын хурал бол чөлөө сонгуул дээр тийм ээ олон ургалч үзлийн өрсөлдөөн бий болдог тэр сонгуулийг бий яриад. Тэр танхимыг яриад. Тэгэхээр ардын хуралч уучлаарай үүлэн дарах нэг юм тодруулаад байгаа. Заавал хоёр танхимтай байдаг нэ. Нэг танхимтай байж болохгүй юу? Гэхдээ улсын хурлыг хянч чадахгүй юм шүү дээ. Улсын хурлын гишүүдийг игүүлэн татч чадахгүй шүү дээ. Намуудад хяналт тавьж чадахгүй шүү дээ. Яг бол ардын хурал
Та нараас ардын хуралд яг биш бүр гарч хүртэл сонгогдож ирж байсан. Яагаад гэсэн чинь нөгөө сум их жижиг тойрог байхгүй юу? Тийм учраас сонгуулийн тойрог жижиг учраас зардал баг зардаг. Зардал баг зардаг учраас хүмүүс сонгогдох магадлал хүнддэг. Ямар ч хүн сум орон нутагтаа нэр хүндтэй бол сонгогдно. Тойрог нь баг учраас. Тийм учраас цаг нь арай дуусав. Би одооны залуучуудад хэлэх юм бол өөрөө үнэмшиж чадна. Парламентын гишүүн дамдын гишүүд гэдэг гишүүнийг татчихжээ ардыг бол. Тэр хүний 20 дугаар тогтоол. Тэр хүн яасан гэж хадгалсан байсан дансаал авцсан байхгүй. Тийм. 20 дугаар тогтоол гарахын өмнөх өдөр авсан. За. Нэгдүгээр төрөн дээр холбооны улс учраас Монгол болохгүй ерөнхийлөгчийн сэл гэж байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын тэр 50 мужи улс чинь анх байгуулагдахтаа 13 мужи улс чинь 13-уулаа ерөнхийлөгчийн тогтолцоотой байсан юм шүү дээ. Одоо байгаа 50 мужи чинь 50-уулаа бас ерөнхийлөгчийн тогтолцоотой. Гүйцэтгэх засаглалын эрх барилдаг гүйцэтгэлийг тэргүүлдэг хүнийг нь одоо амбан захирагч гэх юм уу, governor гэж нэрлэдэг. Тэд нар бүгд ард түмнээрээ сонгогддог. Энэ улсууд чинь энэ одоо мужи улсууд чинь бүгдээрээ хоёр танхимтай парламенттай. Сенатын танхимтай, янз бүрээр нэрлэх төлөөлөгчийн танхим ийм тогтолцоотой. Тэгэхээр зэрэг холбооны улсад хоёр танхимтай парламент байна гэдэг ойлголт худлаа. Монголд ч тэр тогтолцоо хоёр танхимтай тогтолцоонууд байсан. Хоёр танхим яах гэж байдгийг тэгэхээр зэрэг нэг доод танхимын жишээ нь одоо Америкийн жишээнээр бол 2 жилээр сонгогддог. Тэр нь ард түмний хүсэл зориг гэж юмыг илэрхийлэх. Тэрийг илэрхийлэх. Ард түмний эрх ашигыг хамгаалах. Тийм учраас хамгийн хууль тогтоох эцсийн эрх мэдэл тэнд байдаг. Сенатын танхим нь ямар хүчтэй вэ гэхээр зэрэг гэтэл ард түмний хүсэл зориг гэдэг чинь заримдаа өнөөдөр шинэ манад хар энэ эрх мэдэл чинь заримдаа өмчий чинь хураах хүртэл шийдвэрийг гаргаж болдог байхгүй юу? Тэрийг хязгаарлахын тулд Сенатын танхим гэж юм байх болж. Гэтэл нөгөө талаар тэр Сенатын танхим чинь заримдаа ерөнхийлөгч хүмүүс ороод тэгэхээр шинэ кабонош ч юм уу янз бүрийн хүмүүс ороод ирээ томилж болно шүү дээ. Гэтэл тэрийг нь импич хийхин тулд доод танхим байж байгаа. Тэр ард түмнээс үргэлж 2 жилээр яагаад сонгодог вэ гэхээр зэрэг үргэлж ард түмний би дараагийн 2 жил сонгогдох уу юу гэдэг тэр хариуцлага хүлээх тогтолцоон дээр үргэлж тэнд хамгийн одоо ард түмнийг төлөөлж яадаг байхгүй. Тийм байдлаар бий болгох юм бол энэ тогтолцоог бий болгодог энэ систем. Тийм учраас хэрвээ та бүхэн яаж байгаа бол Америкийн 50 мужийг хар 50 муж чинь бүгдээрээ ерөнхийлөгчийн тогтолцоотой тогтолцоо байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ юунтай ерөөсө холбоотой юм ерөөсө биш. Тэгэхээр асуудлын гол нь энд түрүүч бас Батуул дахин хэлээд байна. Энэ чи арга эрх мэдлийн төлөө эдийн засгийн эрх мэдлийн төлөө Америк энэ үндсэн хууль улс төрийн энэ засаглал гэдэг бол нийгмийн удирдлагын тухай асуудал биш ээ. Энэ чинь харин өмчийн төлөө эрх мэдлийн төлөө энэ тэмцлийг бид маш зөв харж яг энэнийг нь яавал харилцсан бие биенийг нь хязгаарлаж нэг хэсэг олигарх юм уу тэрний эрх мэдлийг тогтоохгүй байх бай ард түмний төлөө төр нь үйлчлэг байх бай гэдэг тэрийг л гаргаж ирсэн тогтолцоо. Тэр тогтолцоог яг одоо энэ засаглалыг хуваах ёстой. Тэгэхгүй бол нэг өдөр парламентарууд одоо 76 хүн сонгогдох юм бол тэд нэр гарч ирээд түрүүчийн хэлж байгаа танихаар баялаг бүгдийн тэгш хуваарлана гэд хөрөнгө чинь хураагаад бүгдийг хуваарлж болно. Энэ тэр биш. Чухам түүнээс айж байгаа. Миний ярьж байгаа би баялагийг тэгш хуваарлах тухай юус яриаггүй. Бүгдэд ижил тэгш боломж олгох тухай асуудал. Дээрэс нь өөр нэг юм. Нийтийн баялагийг нийтэд хүртэхийн төлөө. Нийтэд өөрсдийн хүслээр. Түүнээс хууль бус янз бүрийн замаар өөрсдөө хууль гаргах замаар өөрийн байдлаар авах асуудал байна. Одоо нэг асуулт тавья. Үндсэн хуулийн 3 дугаар та танаас ихсэн шүү дээ. Би яг саяны танаас ихлээд асуулт тавиад хариулаад ингэ явуулчихлаа шүү. За үндсэн хуулийн 3 дугаар зүйлийн 1-р залт. Монголын ард түмэн төрийн эрхийг барина гэсэн баг. Өөрийнхөө төлөөллийн байгууллагаар шууд оролцсноо гэд 3-1 дээр энэ залт байдаг. Энэ залт өнөөдөр амьдралд хэрэгждэггүй. Монголын ард түмэнд төрөө барьж удирдах өөрсдөө тэрэнд оролцож чадж байгаа юм. Тэгэхээр би түрүү ардын хурлыг ярьдаг утга нь тэр байлаа л да. Та нар мэдж байгаа. Өнөөдөр барьж чадж байгаа юу чадахгүй байгаа та эхэлж хариулаад. За. Чадахгүй байгаа. Тэгэхээр би улсын байгууллага ардын хурл байх тогтолцоог эргэж нэхэж санаж тэрийг одоо оруулахын зүйтэй үндсэн хуулинд ийм өөрчлөлт оруулах ёстой гэж тухайн үед чимдготаач мэддэг гэсэн. Тэгэхээр би тэр үед юу хэлэх гээд байна вэ гэхээр түрүү Нямбаярын Нямбаатарын асуусан асуудалтай авилгалтай тэмцэх гэж яг үндэ хэрэндээ
Ер нь бол парламент янз бүрийн зүйлс бас төсөн зүйлийн ажил хийсэн. Нөгөө дансыг ил тодтоолох тийм ээ. Одоо гих орон нутгийн хөгжлийн одоо төсөв хөрөнгийн хязгаарлах гэсэн гих мэтчлэнгийн явсан тэр нь үнэхээр косметик болж болдог. Энэ юундаа байсан гэхээр нөгөө парламент чинь намуудад эзлэгдсэн. Намууд нь нөгөө боо бизнесийн сонирхолтой бүлэг болсон. Парламент намууд эзлэгдсэн, намууд нь бизнесийн сонирхолтой болсон. Тэгээд энэ намуудыг биш үү ямар ч шүүх дийлхээ байсан тийм ээ. Энэ намуудыг энэ Монголд ямар ч институт дийлхээ байсан. Яг бол нам гэдэг чинь асар хүчтэй сүрэг байхгүй юу? Шүүх мөөгч сүрэг биш зүгээр л алдан тушаалтнууд. Энэ аимшигтай сүрэгтэй хэн ч үзэж чаддаггүй. Тэгэхээр яасан гэхээр эргэж нөгөө түүхээ бодоод ардын хурал байсан бол ингэж галз урахгүйсэн. Яг бол ардын хурал чинь нөгөө ард түмнээс сум хорооноос шууд сонгогдоод ард түмнээс төлөөлөд ороод ирдэг байхгүй юу? Шууд ард түмнээс сонгогдоод. Намын харьяалалгүйгээр үү? Намын харьяалалгүйгээр сонгогддог байсан. Намч нэр дэвшч бол одоо намын харьяалалгүйгээр орох уу? Орно. Одоо ардын хуралч тийм шүү дээ. Иргэнч сонгож болно, төрийн бус байгууллагууд нэр дэвшүүлж байсан. Ерөөсөө тэр суман дээр нэр дэвшүүлэх сонирхолтой хүнд нээлттэй байсан. Тэгээ сум сонгуулийн тойрог жижиг учраас зардал бага зардаг учраас заавал мөнгөтэй сонгогдно гэж байдаггүйсэн байхгүй юу. Сонгуулийн тойрог томронгууд зардал их болчихгүй. Тийм учраас олигархийн засаглал руу шилжсэн шалтгаан тэр. Тэгээд би хэлье. Үнэхээр тэр ардын хурлыг одоо бид авчирч энэ намуудын засаглалыг хянахгүйгээр тийм ээ бид үнэхээр одоо асуудлыг шийдэж чадахгүй юм байна гэж ардын хурлыг дээр хэрэгс хэрэгхэн зүйтэй бисэн юм аа. Гэхдээ одоо би түрүүн би зориуд хэлээд байгаа шүү. Би энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг ярьж явсан тэр нэг хүний хувьд бол энэ сэдвийг сөгсөндөө их харамсаж байгаа. Өнөөдөр болж байгаа аюулыг хараад. Өнөөдөр болж байгаа. Энэ бол үнэхээр би бүр дахин хэлье. Улс төрчид нүгэл төлөвлөлөө үндсэн хууль руу чигч байгаа юм. Яг үндэ улс төрчдийн цаад байгаа зорилго нь бол энэ эдийн засгийн эрх мэдлийг хянж авах гэж байгаа. Ердөө л ийм зорилготой шүү. Бизнесийг хянж авах гэж. За, Нямбатар гишүүн. Үндсэн хуулийн 3-ын 1-р заалт хэрэгждэггүй. Тэгээд та тайлбар хэлэх үү? Тий. За би наадах чинь нэг төгсгөлд нь хэлчихье. Юу Америк маягийн тэр засаглалын тогтолцоог бол манад импортлж болохгүй гэдэг дээр би маш хатуу үзэл бодолтой. Хоёр гэвэл Батуул дарга тийм та нэг юм хайбрид маягийн яриадах юм. Хоёр тахимтай парламентын тогтолцоо ярих гэдэг юм уу? Эрлиз тийм хоёр тахим тогтолцоо ярих гэдэг. Тэр чинь ардын хурал гэдэг чинь яалчгүй өмнөх зөвлөлүүдийн засгийн хэлбэршилтэй. Тэр сум тосгоноосоо гарч ирдэг. Одоогийн тэр хоёр тахимтай тогтолцооч нь бол төлөөлөгчдийн тахим, зөвлөхүүдийн тахимс хоёр өөр тогтолцоогоор яваад байгаа. Та энийг дэмжиж байгаа бол бид нар одоо бүгд хоёр тахимтай болохыг хүсдэг. Гэвч ард түмэн юу гэж үздэг вэ гэвэл энэ дарга нарын данхар бүтэц улмал нэмэгдэнэ гэдэг ийм эсэргүүцэл сая ирсэн тэр 5 сая гаруй санал дотор ч энийг эсэргүүцэн дийлэнх байгаа. Угтаа бол парламентын засаглалыг илүү хяналттай доктортой болгохыг бол хоёр танхимтай тэр сонгодог тогтолцоо руугаа явах ёстой. За ерөнхийлөгчийн тогтолцооны үед бол одоо энэ тэр тусгаар тогтнолоо илүү хадгалдаг гэдэг үл хэцүү. Батуул дарга сая яг гарах гээд нөгөө хэлэх гээд хэлж болохгүй бас төрийн нууцтай холбоотой энэ бас олон асуудлуудыг хэлэх гээд сая хэлээ хазаад өнгөрөх шиг боллоо. Зүгээр би нэг юмыг үл хийлээ гэж бодож байгаа. 2008 онд хаа Роснефть манай чагалт үзүүлсэн. Бүх сум суурингуудад бензин колонкийнхаа үйлчлэгийг манад өг. Тэгвэл бид нар нефтийг тогтсон үнээр өгнө. Үгүй л бид нар нефтийн үнийг өсгөлөө гэсэн. Тий. Энэ тохиолдолд ерөнхий сайд хаашаа хэлж болцсон байгвал тий. Ерөнхий сайд хаашаа хэлж болцсон байгвал ерөнхий сайд манай энэ нөгөө 76 шийдтiin юм а гэдэг агуулгаар асуудал тандсан. 76 нэрэнгүүтээ үүлийн эзэн байхгүй бүгд эсрэг шийдвэр гаргаад өнөөдөр бид нар бас тодорхой хэмжээнд нефтийн одоо аль нэг улс орны жижиглэнгийн зах зээлээ бүрэн хянуулдаг энэ тогтолцооноос бас гарч исэн ийм тохиолдлууд байгаа. Тэгээд эцсүүлд нь таны асуултанд хариулъя. Та болохоор ингэж асуулаа шүү дээ. Үндсэн хуулийн 3-1 тий төлөөллийн арчил хэрэгжиж гин үү гэдэг. Ард түмэн төрийн эрхээ мэдэж барьж чадж гин үү? Төлөөллөөрөө дамжуулан төрийн үйл хэрэгт оролцож чадж байна уу? За мэдээж зэрэг тодорхой түвшинд явж байгаа шүү дээ. Бүх юмыг бас үүсгэж болохгүй. Ерөнхий их хурлын сонгуулиар нэр дэвшигчдийг хэн сонгож байгаа? Автомат машин сонгоогүй шүү дээ. Ард түмэн очиж сонгуулийн өдөр
товлсон цагтаа очиж саналаа өгөөд тэр хүний итгэл үзүүлсэн хүмүүс нь сонгогдож гарч ирж байгаа. Сонгогдсныхоо цаашаа ямар схем рүү шилжиж орчиж байгааг бол нөгөө засаглалын докторгүй байдал нам доторх фракц хоорондын зөрчилдөөн мөргөлдөөн рүү илүүтэй оролцоод анх нөгөө ард түмэнд ам тангараг өргөж сонгогдсон тэр үйл хэрэгээ хэрэгжүүлэх механизм нь алдагдаад байна. За таны цаг дууссан. Энэ дээр шууд та хариулна одоо угаасаа. Тэгэхээр түрүүн тэр ерөнхийлөгчийн засаглал тусгаар тогтнолд сул парламентын засаглал тусгаар тогтнолд сайн гэдэг хоёр жишээг хэлье. Түрүүн Батуулгаа хэлсэн энх хоёр ириотын биш аймаг хаан манцтай тэр гэрээг байгуулсан юм шүү дээ гэж. Энэ парламентын засаглал. Энх хоёр парламентаа хянаж чаджсэн 72 сая. Ийм үед энэ юм гээд нэвт явж болдог байхгүй. Манай парламентод үнэн тийм тогтолцоо бий. Ерөнхийлөгч хэлцээр ивч улсын их хурлаар хилцнэ гэдэг. Энэ яг Америкийн парламент засаглалын тогтолцоонд байдаг зүйл. Ерөнхийлөгч хэлцээр хийн. Гэхдээ түүнийг нь Сенат зөвлөгөө Сенат дэмжүүл юм. Тийм учраас би түрүү хэллээ шүү дээ. Тэр Woodrow Wilson League of the Nation-ыг байгуулад буцаад очиход нь парламент нь үгүй, Америк тэрийг нийлсэхгүй. Тэгэл гүцэн. Яг энэ систем тэнд байдаг систем. Тийм учраас тусгаар тогтнолыг энэ хамгаалахтай хамаагүй сайн систем ээ. Энийг би хэлж байна. Тэгээд дараагийн нэг зүйл нь сайн таны хэлж байгаа дэр өнөөдөр манайд тодорхой хэмжээгээр таны хэлж байгаагаар сонгуул гэдэг юмыг байж болно. Энийг электорализм гэж нэрлэдэг те. Иймаар бол ардчил яаж яана гэвэл бүх улс оронд Путин ч сонгогдож байгаа шүү дээ. Тэр байтугай хятад ч 3-4 намтай тэд бас сонгогдож байгаа. Энэ биш. Би Батуулгаатай санд нэг байна. Олигарх дэглэм тогтож байгаа. Харин олигарх дэглэм яагаад тогтсон гэж? Нэгдүгээр сонгуул Монгол үндсэн хуулиндаа бүх энэ эрхлэлийг намаар дамжуулахаар хийж өгсөн. Нам энийг хийх ёстой гэж. Хоёрдугаар зүйл нь бол 2000 хэд онд байвда энх хоёр элбэг дорж нарыг хүчтэй байх үед хийсэн дэр нэг ижилхэн тэнцүүхэн нэг юутай хоёр удаач засгийн газар байгуулагдсан. Тэр үед улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хуулийг гаргасан. Тэгээ энэ дээр бол яасан гэхээр зэрэг нэр дэвшүүлэх үйл ажиллагааг намын төв байгуулах шийднэ гэдэг юм хийж гисэн. Нэр дэвшүүлэх. Ингээд түрүүний Батуулгын хэлээд байгаа хүмүүс нэр дэвшүүлэх, өөрсдөө дэвшүүлэх, янз бүрийн юмнууд дэвшүүлэх бүх эрхийг хаацсан байхгүй. Үнээр дээр тодорхой хэмжээгээр хүмүүс дэвших боломжтой. Гэхдээ тэр нь бүр хатуу. Юу гэхээр зэрэг Монгол улс төрийн нам байгуулъя гэвэл Монголын одоо 2 сая сонгогчдоос 801 хүний гаруй хэсэг цуглуулад хэдэн хэсэг хүн нийлж хагаад улс төрийн нам байгуулчих болдог. Монголд нэг хүн нэр дэвшийя гэвэл нэг тойргоос тэр тойргийн бүх хэсгүүдээс оруулаад 801 хүн гарын үсэг зурж байгаа. Тэгээд юм уужж байгаа нэр дэвших боломжтой. Хин нь амархан байна. Энэ бүх намаар бүх юм ийдэг. Тэгээд намын тэр их мэдлийг төвд нь өгсөн. Гэтэл зүүн нь бол ямар ах хэвээр гэхлээр зэрэг орон нутгийн намаас эсвэл сунгаагаар ихэвчлэн нь бол сунгаагаар явдаг. Ийм системээр явах юм бол энэ намын дарга гэдэг хүн эсвэл намын даргатай хамт хэдэн боосууд бүх юмыг хумаад тэгээд энэ миний сонголт. Та нар энийг баталгаажуул аль нэгийг сонгосон энэ тогтолцоо алга болно. За Нямбатар гэх шүү асуулт асуух гээд байна уу? Би нэг юм асуу. Дуусж байгаа. Та юу штэ? Сүүлийн үед манай сонгуульд ч ерөөсө хэдэн зуун хүн энэ их хурлын сонгуульд нэр дэвшдэг юм мод болсон штэ. Өөрөөр хэлбэл тэр хүмүүс их хурлын сонгуульд нэр дэвшгэд тийм өндөр босго шалгуур байхгүй. Нэг тойрогт заримдаа 10 хүн нэр дэвшдэг ийм тогтолцоо явж байгаа штэ. Би даагац тэр шинээр нам байгуулад тэр манад одоо хамгийн олон намтай улс нөгөө хүн амдаа ногдох хамгийн олон намтай улс гэвэл бүр манайх тэр нам байгуулах энтрүүл маш хялбар өнөөдөр улсын дэжигүүд бүртгэлтэй баг 20 хэдэн нам байгаа. Бүгд сонгуульд оролцож байгаа. Тэгээ би танаас нэг юм асууя л да одоо таны магтан дуулаад байгаа Америкийн нэгдсэн улсад ер нь намгүй тогтолцоо явдаг гэсэн агуулга надад ингээд сонсогдоод байна. Тэгэхээр би бол андуураагүй Трамп бүгднээр нь намаас арч намаас хатагтай Хиллари Клинтон нэр дэвшсэн. Сенатын сонгуул, конгрессийн сонгуул намууд болон бие даагчид нэр дэвшээд ихэвчлэн нөгөө хоёр гол нам ээлжилж олонхыг бүрдүүлээд ингэ явдаг. Тэгээ та яг хаанаас огт намгүй тийм тогтолцоогоор энэ манай улсыг энэ арчилсан дэглэмээ хадгалж үлдэж сонгуул явуулаасай гэд яриад байна. Эцсүүлдээ одоо бүх намуудын энэ
тогтолцоо байх шаардлагагүй бүгд бүх тойргуудаар бие даасан дандаа бие даагчид явбал өнөөдрийн энэ олигархын дэглэм норж унана гэж би таныг үзэх гээд байна гэж ойлгож байна. Тэгвэл та буруу ойлгож байна. Нэгдүгээр би таны ярьсан дээр тэгж та бол намгүй тогтолцоо гэж яриад байна. Тогтолцоо гэж юу хэрэггүй. Улс төрийн бүх үйл ажиллагаа өнөөдөр намаар дамжиж явагдаж байгаа. Энэ иргэдийн эрх юмыг зохион байгуулахад энэ угаасаа тийм. Гэхдээ асуудлын гол нь нам ямар нэгэн зүйлээр тийм entitlement тийм онц эрхийг авах ёсгүй юм. Төр гэдэг юм нам дээр биш иргэн дээр байх хэрэгтэй. Энэ иргэний эрх гэдэг юмыг ямар нэгэн байгууллага, бүлэг юу гэж нэрлэх нь хамаахгүй зуучилж авах ёсгүй юм. Энэ хаалга барьж авах ёсгүй юм. Тухайлбал жишээ нь одоо сая ерөнхийлөгчийн сонгуулийн тухай асуудал ярьлаа. Зүгээр яг юу нь яагаад манад 2 нам сонгогдоод байна вэ? Яагаад Америкт 2 нам сонгогдоод байна вэ гэхэл зэрэг сонгуулийн тогтолцоонд угаасаа том нам гэдэг тийм нам бол угаасаа өөрийнхөө хүчээр аваа явуулдаг тийм тогтолцоо. Энийг угаасаа бүх хүмүүс мэдж байгаа. Тийм учраас энэ юм явагдав. Гэхдээ өөр нэг Монголд өөр нэг намууд гарч ирэхлээр бүгдийг нураачж байгаа юм шүү дээ. Улс төрийн тоглоомын талбайг зөвхөн өөрсдөө хамгаалж аваад үлдчихэж байгаа юм шүү дээ. Тэр бас үйл явдлууд явж байгаа. Өөр нэг зүйл нь Америкийн хувьд ерөнхийлөгч нэр дэвшээд сунгаа явуулдаг. Дарга шийддэггүй. Аль нэг нам энэ бид одоо энийг нэр дэвшүүлнэ гэдэггүй. Ардчилсан нам сунгааг Монголд оруулсан байхгүй. Тэгээд Монгол ардын нам хуучнараа шийддэг байсан учраас ардчилсан нам дотроо бие бинийгээ уралцлаа гэд тэгээд тэрийг болцсон. Тэгээд ардчилсан нам Монгол ардын намын одоо системийг хүлээгээд авцсан. Хэрвээ бид сунгаа явдаг байвал тэгээд тэр сунгаа нам дотроо сунгаа явахаас гадна өөр хүмүүс бас нэр дэвшүүлдэг. Ийм байвал энэ ардчилсан байх болно. За баярлалаа. Мэтгэлцээний цаг дуусан бид хэтрээд яваад байгаа сүүлчийн асуулт. Ер нь аль засаглалаар явхаа ард түмнээсээ асуучиж болдгоо юм уу? Үндсэн хууль өнөөдөр өөрчлөх ёстой юм уу, ёсгүй юм уу? Асуулт нь тодорхой тийм үү? Ерөнхийлөгчийн засаглалаар явах юм уу, парламентын засаглалаар явах юм уу? Эсвэл ардын хурлаараа явах юм уу, улсын хурлаараа явах юм уу гэдгийм үү? Асуултыг тодорхой ард түмнээсээ санал асуулга явуулчих гэж болдгоо юм уу? Бид нар түүхэндээ нэг л удаа 45 оны 10 дугаар сарын 20-нд ард түмнээсээ санал асуулга явуулж довчхон хариулаад дөрвөлээ мэтгэлцээнэ хайдах уу? Батүлбаатараас эхлэх үү? Тий, ард түмнээс санал асуулга явах ёстой, явах хуультай ч байгаа. Түрүү Нямбатар хэлэх нь бол бүр явн жижиг шиг боллоо тийм ээ. Гэхдээ энэ ард түмнээс санал асуулга явахдаа одоо явах юм бол зөвхөн улсын хурлд орсон төсөл явах гэдэг. Хамгийн гол аюул. Зөвхөн улсын хурлд орсон төсөл яв. Өөрөөр хэлбэл ард түмэн сонголт байхгүй. Тийм. Сонголт байхгүй явах гэдэг. Тийм учраас нэгдүгээрт энэ бол одоо их зовлонтой зүйл. За хоёрдугаар би энд нэг юм ноцтой хэлээд байгаа. Ер нь энэ үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр одоо улсын хурл дээр хүчээр батлах гэж оролдвол мэдээж хэрэг хориг тавигдах байх гэж би бодож байна. Гэхдээ хориг тавигдах байх гэж би яагаад бодож байгаа гэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулах тухай Монгол улсын хууль байгаа. Тэр хуулийнхаа зүйл залтуудыг зөрчилсөн. Тэр хуулийн дээр яаж байгаа гэхээр өөрчлөлт гэж яг юу юм? Нэмэлт гэж яг юу юм? Тэр өөрчлөлт нэмэлтэнд нь бүр болцол тавьсан байдаг байхгүй юу? Энэ нь үндсэн хуулийнхаа үзэл баримтлалаас зөрж болохгүй шүү. Өөр дээр нь тэр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн дээр дур зоргын байж болохгүй шүү гэсэн баг. Бүр зориуд. Дур зоргын байж болохгүй шүү гэдэг. Тэгээд тэр үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлт оруулах тэр зүйл дээр нь бол тогтолцоо үзэл баримтлалын шинжтэй өөрчлөлт хийх гэж байгаа болвол энэ нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд орохгүй шүү гэж заасан байхгүй. Болохгүй шүү ингэж хэлцэж. Өөрөөр хэлбэл тогтолцоо тийм ээ үзэл баримтлал өөрчлөх тийм ээ эсвэл бол одоо заалтын 35-аас дээш хувь хүртэл өөрчилж эхлэх юм бол энэ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэсэн ойлголт биш шүү. Энэ хуулиар зохицуулахгүй шүү гэж зориуд заасан байна. За баярлалаа. За Нямбатар гэх шүү. За яг Батүл дарга хэлж байгаа үнэн. 264 залт байгаа. Одоо манай үндсэн хууль хүчин төгөлдөр үйлчилж байгаа. 6 бүлэг 70 зүйл 264 орчим зүйл. За энийг яг одоо тэр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай журмын тухай хууль заасан тэр хувь хэмжээндээ байна уу юу гэдгээр ажлын сектор ажиллаж байгаа. Одоогийн эхний байдлаар гаргаж ирж байгаа төсөл бол 20-164% үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал ярьж байгаа. Тогтолцооны өөрчлөлтийн огт яригдаагүй. Тогтолцоо гэдэг чинь юг хамруулах вэ гэхээр төрийн байгууламж болон
юуны засаглалын хэлбэрийн асуудлыг үл энд огт хөндөөгүй. Гагцгүй энд өнөөдөр засгийн газраа ойр орхоо огцруулаад байгаа асуудыг өөрчлөе, орон нутагт улс төржилт байгааг өөрчлөе. Энийг ард түмэнд дэмжиж гэнэ үгүй юу гэдгийг тодорхой төсөл болгоод ард түмэнд танилцуулна. Үнэхээр ард түмний тэр эрхэн талдсан арчлаа сухралт хийсэн бол ард түмэн энийг дэмжихгүй бол өнөөдрийн үндсэн хууль хэвээр хадгалагдана. Эцэст нь нэг зүйл хэлэхэд бид нар хөгжийг гэвэл хөгжийг гэвэл нэгдүгээр хэлцүүлэг дуусаад томьёолуудаа цэгцлээд ард түмэнд танилцуулахгүй бол задгаа томьёолыг бүх ард түмнэр асуул наа чинь ингээд эргээд наа чинь орж ирэхгүй. Хууль санаачлах бусад эрх буй субъектүүдэд яг энэ эрх нь хадгалагдж байгаа. Тухайлбал Монгол Улсын ерөнхийлөгчд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоотой хуулийн төслөө их хурлд өргөн бариад яг адилхан ард нийтээр санал асуулахыг явуулах энэ эрхэн нээлттэй үлдэж байгаа. Тэгэхээр энэ бол хэдүүлээ яг энэ хэсэг дээр бол тэгж уг нь улс төржилгүй хөгжий гэдэг дээр ямарваа нэгэн байдлаар оролдлого хийх ёстой. Тэрнээс биш Батүл даргах шиг нууцаар бид нар мэтгэлцэх ёстой. Нууцаар батлах байгаа зүйл байхгүй. Хоёр гэвэл уул уурхаан баялгуудаа намын одоогийн эрх барьж байгаа намууд намын удирдлагууд хувааж авах гэж байгаа тухай ойлголт байхгүй. Яг нарийнда юу гэж үзэж байгааг бол улс төрийн шийдвэр гаргах эрх буй субъект нь энэ том төслүүдэд хурдан явуулъя. Илүү транспаренси нээлттэй болгоё. Олон улсын зах зээл дээр IPO гаргая. Намын томилгоогоор төрийн өмчт компаниудыг удирдуулдаггүй болёо л гэдэг л энэ зарчим руу илүүтэй явж байгаа. Тэгээ эцэст нь ганцхан үг хэлчихье. Мань хүний магтан дуулаад байгаа Америкийн тогтолцоонд нөгөө тэр гоё арт түмэнсэг тийм тогтолцоо анчиглагддаггүй шүү дээ. Тодорхой гэр бүлүүд л энэ тогтолцоог удирддаг. Аав нь ерөнхийлөгч, хүү нь ерөнхийлөгч, нөхөр нь ерөнхийлөгч, эхнэр нь ерөнхийлөгчд байдаг. Бас Барак Обама ерөнхийлөгч болж болдог. Тий. За энэ бол өөрөө тийм юу манад бас хүүхэд нь эхнэр нь улсын хурлын гишүү болж байгаа. Энэ өөрөө гажаад байгаа байхгүй. Энэ бол гажаад байгаа байхгүй. Тэгвэл тэр хүмүүсийн сонгох хэргийг бид нар хязгаарлаж болохгүй. Зүгээр ингээ харахад тэр том нөгөө чөлөөт төгс өрсөлдөөн зах зээлтэй оронд аав нь байжгаад хүү нь болдог. Эхнэр нь нөхөр нь байжгаад эхнэр нь болдог. Энэ бол тийм төгс арчлын би хэлбэр гэж харахгүй байгаа. За баярлалаа. За. Тэгэхээр бид өнөөдөр үндсэн хуулийн тухай яриад байж байгаа нь бид хуулийн засаглалын тухай яриад байгаа юм шүү дээ. Яаж хууль засагладаг нийгэм байгуулах вэ? Яаж эрх мэдэлтэн нэг юм уу, нэг хэсэг юм уу, нэг бүлэг юм уу эрх мэдэлтэн засагладаг зөвхөн хууль засагладаг дэглэм байгуулах вэ гэдэг юм ярьж байгаа. Хууль засагладаг дэглэм байгуулъя гэж байгаа бол үндсэн хуулийн засаглал тогтоох ёстой. Үндсэн хуулийн засаглал тогтоож байгаа бол үндсэн хуулиар улсын их хурлын хууль тогтоох эрх мэдлийг хэрэгжүүлдэг байгууллагын хууль тогтоох эрх мэдлийг хязгаарлах ёстой. Тийм учраас Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулинд бол энэ хуулиар тогтоосон хууль тогтоох эрх мэдлийг Конгресс хэрэгжүүлнэ гэсэн. Тэгэхээр тэгээд түүний дараагаар түүнийгээ бас хамгаална. Тэгээд тунхаглах бол нэг хэрэг. Түүнийгээ яаж хамгаалах вэ? Америкийн нэгдсэн улсын үндсэн хууль батлагдаад бараг 220 жил болж байна. 60 жил болж байна. 90 жил болж байна санахгүй. За ингээд энэ хугацаанд парламент хоёр байдлаар хууль үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах боломжтой. Нэг нь парламентын конгрессийн гишүүдийн 3/2 нь санал нийлээд хууль өөрчлөлт оруулъя гэх юм бол тэрийг боловсруулад тэгээд тэрийг хэлэлцээд дэмжлээ гэж үзэх юм бол яах вэ гэхээр зэрэг конгресс дэмжиж шүү дээ юм уу? 4/3-аараа дэмжих ёстой. Тэрнийхээ дараа яах вэ гэхээр 4/3-аар дэмжих ёстой. Түүнийг муж улсуудын хууль тогтоох байгууллагууд руу явдаг. Муж улсуудад бас хоёр шаттай байгууллагууд байгаа. Тэд нар дэмжих үгүй юу? Өөрөөр хэлбэл ард түмэн байхгүй. Ард түмэн юундээ шийдэг. Өөр нэг зүйл нь бол үндсэн хуулийг өөрчлөх конвенц гэдэг үндсэн хуулийн конвенц гэдэг байгууллагыг байгуулж хууль тогтоох өөрчлөх юм. Тэгэхээр та ард түмнээс асуух зөв гэж бодож байна уу? Мэдээж энэ нэгдүгээр өөрөөр хэлбэл энэ юу гэсэн үг вэ гэхээр зүгээр парламент үндсэн хуулийг ерөөсөө өөрчлөх ёсгүй юм. Парламентын үндсэн хуулийн дотор байгаа байгууллага үндсэн хуулийг өөрчилдөггүй юм аа. Үндсэн хууль чинь өөрөө юу юм гэхээр үндсэн хууль чинь ард түмний гэрээ, ард түмний covenant. Үүнийг ард түмэн үгүй хэлэх хэрэгтэй байхгүй. Тийм учраас Америкийн конгресс нь 11,384 2008 оны байдлаар үндсэн хуулийн өөрчлөлт оруулах гэж оролцсон. Зөвхөн 27. За баярлалаа. 27-гийн эхний 10 нь тэр эрхийн тунхаг байсан. За.
За цаг дууссан. Баярлалаа. Ямар ч байсан асуух хэрэгтэй юм байна гэж ойлголоо зөв үү? Нэгдүгээр тусдаа байгууллага байгуулж үндсэн хуулинд өөрчлөлт хийх ёстой бол ард түмэн шийдэх ёстой байхгүй яг энэ ард түмний гэрээ учраас зүгээр парламент энийг шийддэг юм ерөөсөө биш. Тэгэхээр бид хуулийн засаглал тогтооё гэж байгаа бол хамгийн түрүүнд бид үндсэн хуулийн засаглал тогтоох хэрэгтэй. Үндсэн хууль өөрөө зохион байгуулах засаглал. За баярлалаа. За ингээд мэтгэлцээнд оролцогч талуудад бүгдэнд нь баярлалаа. Нэг зүйлийг зүгээр сэтгүүлчийн хувьд хэлэхэд 92 онд 16-тай байсан хүүхэд өнөөдөр 42-той 3-аас 4 хүүхэдтэй энэс ч бол хүүхэдтэй байгаа бах. Сайхан болно гэдэгт чинь итгэж байсан. Гэтэл болсонгүй. Та үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ярьсандаа харамсаж байна гэсэн. Дортхын 7 заалтанд бас харамсаж байна гэсэн. Өмнөх мэтгэлцээн дээр лүндэж ансан гишүүн бас Дортхын 7 заалтыг үндсэн хуулинд хийсэндээ харамсаж байна гэсэн. Яг тэр шиг Нямбаатар гишүүн 26 жилийн дараа ингээд зогсохгүй тулд 26 жилийн дараа би энэ мэтгэлцээнийг дахиж хөтлөхгүй тулд ямар нэгэн алдаа мадаггүй энэ өөрчлөлтөө хийгээд ард түмнээсээ асуугаад мэтгэлцээн хилцүүлгийг улам сайн зохион байгуулаарэ гэж бодож байна сэтгүүлчийн хувьд. Ингээд та бүхэнд баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Цензургүй мэтгэлцээн үүгээр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цагта иргэн уулзтлаа баярлалаа.